За улсын хурлын эрхэм гишүүдийн энэ өглөөний амгалан айлтгая. Гишүүдийн эрс 50.7% байна. Улсын хурлын 2019 оны намрын ээлж чуулганы 10 дугаар сарын 4-ний өдрийн нэгдсэн хуралдаа нээснийг мэдэгдэе. Чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэх асуудлыг танилцуулъя. Нэгдүгээр зэвсэгт хүчний жанжин штабын даргаыг томилох саналыг зөвшөөрөх тухай асуудал. 2 Монгол улсын нэгдсэн төсвийн 2018 оны гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайлан болон Монгол улсын 2018 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төсөл. 3 ард нийтийн санал асуулга явуулах Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн эхийг батлах тухай улсын хурлын 2019 оны 73 дугаар тогтоолд бүхэлдэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн оргиг хэлсэн. За 4-т үе олноор хөнөөх зэвсэг дэлгэрүүлэх болон терроризмтэй тэмцэх хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бус хуулийн төсөл. 5-т эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэрлэх гүйцэтгэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүхийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүд болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийг хэлсэн. За 6 тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлснэ. За эцэг асуудалтай холбогдсон саналтай гишүүн байна уу? За Батэрдны гишүүнээ таслаа. Хэлцэх асуудлыг танилцуулж дууслаа. За Батэрдэн эрхэм гишүүн Бадмааны мөгийн Батэрдэн үг хэлнэ. Би нэгдүгээр олол энэ оюу толгой шалгах ажлын хэсгийн дүгнэлт гарсан. За үүний дагуу улсын хурлын засгийн газар төх чиглэл өгөх энэ тогтоолыг боловсруулах үүрэгтэй Баттамөр гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг байж байгаа. Энэ тогтоолыг одоо улсын хурлаар нэн дээр яаралтай хэлэлцүүлж энэ засгийн газар чиглэл зүглийн нөгөөд энэ асуудлаа нэг талд нь гаргамаар байна. За хоёрдугаарт бол энэ улсын хурлын ёс зүйн дэд хорооны хурлыг хуралдуулах бид бол саналаагүй байгаа. Тэгээ энэ асуудлыг одоо нэг шийдэж өгөхгүй бол энэ ёс зүйн дэд хорооны одоо бүрэлдэхүүнээс өсвөлээд хүндрэлтэй юмнууд их байна. Би түрүү хэлсэн энэ улсын хурлын чуулганд огт ирдэггүй хүн одоо дугайлбал энэ ёс зүйн дэд хороонд байна. Би Наранхуу гэдэг гишүүнийг одоо сольж өгөөч гэдэг саналыг би улсын хурлын чуулган дээр ардсан намын зөвлөлийн дарга Эрдэнэт даргад хандаж тавьсан. Үүнээс гадна одоо энэ ёс зүйн дэд хороонд засгийн газрын хэд хэдэн сайдууд байна. Гэх мэтлэнгээр энэ бүсгүрэлтхүүнтэй холбоотой юм дээр анхаарал тавьж өгөөч. Тэгэхгүй бол одоо энэ чинь болохгүй байна. Би одоо ганцаараа мэдээд энэ хуралдааныг зарлан хуралдуулж болохгүй байна. Энэ бид уучлахгүй гэдэг хөдөлгөөнөөс албан ёсоор бичиг тоот ирсэн шаардлага одоо улсын хурлын төрийн ордны гадаа жагсаал зохион байгуулад шаардлагыг одоо гардуулж өгсөн байгаа. Шаардлагыг хүлээж авсан. Цаг нар хугацаанд одоо хариуг шаардаж байгаа. Гэтэл бол ёс зүйн дэд хороо энэ улсын хурлын гишүүдийн хөрөнгө орлоготой холбоотой асуудлыг шалгах энэ процесс чинь бол нэлээд цаг хугацаа авах ийм одоо шаардлагатай байдгийн байна. Тийм учраас бол энэ бид уучлахгүй хөдөлгөөн энэ хөдөлгөөний тэргүүн бэд мөнх цэлмэг цэгмэд ийм хүмсүүдээс одоо тавьж байгаа энэ зарчмын зүй ёсны шаардлагыг одоо бид хүлээж авах ёстой. Энэ хүмсүүд бол хууль эрх зүйн хувьд нь одоо зохион байгуулалтын зохицуултыг хийж өгөөч гэдэг ийм шаардлагыг тавьж байгаа. Тухайлбал авилгалын эсрэг хуулийн 13(2) дахь энэ заалт бол улсын хурлын гишүүний хөрөнгө орлоготой холбоотой асуудлыг улсын хурлын ёс зүйн дэд хороо шалгана гэдэг ингээд заатсан байдаг. Энийг одоо өөрчлөөд шууд авилгалтай тэмцэх газар шалгадаг ийм эрх зүйн зохицуултыг хийж өгөөч гэж ийм зарчмын шаардлага тавьж байгаа. Би хувийн улсын хурлын гишүүнийхээ хувьд бол үүнийг одоо бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Энэ мэтлэнгээр одоо улсын хурал энэ төрийн одоо өндөр дээд албан тушаалтнуудаас эхлээд энэ хөрөнгө орлоготой холбоотой ямар нэгэн үндслэгүүгээр одоо хөрөнгөцсөн байх магадлалтай энэ шалгуулах хүсэл тавьж байгаа иргэний байгууллагууд болоод иргэд энэ асуудалд бол маш тодорхой хариултыг хурдан шуурхаа өгдөг, шалгуулдаг. Шаардлагатай бол
улсын хурлын гишүүний тэр дархан байдлыг нь одоо чөлөөлөгдөж байгаа шалгуулдаг энэ эрхлэн зохицуултыг хийж өгөх шаардлагатай гэж ингэж бол үзэж байгаа. Өнөөдрийн байдлаар одоо улсын хурлын нэр бүхий 3 гишүүнтэй холбоотой хөрөнгө орлого нь бол үндэслэгүүгээр нэмэгдсэн өссөн байна гэсэн энэ асуудал тавигдсан. Гэтэл цаг хугацааны хувьд шахаад байдаг. Гэтэл бол бид энэ ёс зүйн дэд хороон дээр энийг чинь одоо эцэслэж хурдан шуурхаа одоо хариуг нь өгөх болцоо байхгүй цаг хугацаа процессын хувьд одоо шаардлагатай юм ажил байна. Нөгөө талдаа улсын хурлын гишүүд бол тайлбараа ёс зүйн дэд хороонд ирсэн энд бүгд ирсэн байгаа. Энэ иргэний хөдөлгөөнүүдээс зориуд одоо зохион байгуулалтаагаар ингэж одоо гүтгэж байна гэсэн ийм утга агуулгатай. Тэгээд тэр хөрөнгө орлогын мэдүүлэгт зөрүү гарсантай холбоотойгоор тайлбар ирүүлсэн ийм албан тоо тайлбаруудаа бол ирүүлсэн байгаа. Нэг гишүүнээс бус нь бол ирүүлсэн байгаа. Тийм учраас би улсын хурлын даргад ямар хүсэлт тавих гэдэг нөхөө зэрэг энэ асуудлыг одоо шуурхай бидний энэ ёс зүйн дэд хорооны хурлыг хийх. Энэ ёс зүйн дэд хорооны миний хэлээд байгаа энэ хүмүүсийн бүрэлдэхүүнд манай дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт гаргахтай холбоотой ийм асуудлуудыг хийх хэрэгтэй байна. Эцэст нь хэлэхэд бол улсын хурлын гишүүдийн одоо эрдэстэй холбоотой асуудал байгаа шүү. Эрдэс бол өнөөдөр одоо улсын хурлын нэгдсэн жуулган гэхэд дахиад одоо 30 хэдэн минут бол хоцорч ээж эхэлж байна шүү. Энэ бүлгийн дарга нар, их хурлын дэд дарга нар энэ үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтийн тухай хууль хэлэлцэж байхад бол нэлээд ахис дэвшил гарсан. Одоо эргээд ингээ бах байдгаараа бол байж болохгүй. Энэ улсуудын нэр усыг зарлах хэрэгтэй. За ёс зүйн дэд хороог өнгөрсөн 7 хоногт хуралдуулах чиглэлөгч энэ эрдсийн асуудал тэр бүрэлдэхүүнээ өөрчлөх асуудлаа хэлцэх чиглэл өгсөө. Эрдсээ бүрдүүлж хуралдаагүй байна таад. Эрдсээ бүрдүүлж хуралдаа. Ийм учраас эх 2 дахь өдөр 12 цагт эх 7 хоногийн хуваар дээр ёс зүйн дэд хороо тавигдсан байгаа. Төрийн байгуулалтын байнгаараа одоо асуудлаа тавиад тэрүүгээрээ бүрэлдэхүүнээ өөрчлөх асуудал бол ёс зүйн дэд хорооны бүрэн эрх асуудалд хамаарч байгаа. Чуулганаар хэлцэхгүй энэ асуудлыг хэлцэж шийдвэрлэх асуудал шүү дээ. Энийгээ шийдээд явах нь зүйтэй. За ер нь бас ёс зүйн дэд хороогоор тэр жижигдэн төлөвлөрийн тэй холбоотой асуудал бус асуудлуудыг хилцээд нэг тийш нь болгохыг 2 дахь өдөр хэлцэхдээ энэ асуудлыг хуваарьч оруулж байгаа шүү. Чиглэл болгож байгаа. За ингээ хэлцэх асуудлаа танилцуулж дуслаа. За хэлцэх асуудалдаа орноо. Зэвсэг түвшний жанжин штабын даргыг томилох саналыг зөвшөлдсөх тухай асуудлыг хэлсэн. За асуудал хэлцэх шаардлагатай хүмүүсийг харуулаарай. За зэвсэг түвшний жанжин штабын даргыг томилох тухай саналыг хэлсэн. Зэвсэг түвшний жанжин штабын даргыг томилох саналыг Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Зандаа хүүгийн инх бол танилцуулнаа. Инх бол даргыг эндэрт урж байна. Улсын хурлын дарга эмхнэр шүлээ. Зэвсэг түвшний жанжин штабын даргаар ажиллаж байсан хошууч генерал Аюушин Ганбат үүрэгт ажилласаа өөрийн хүсэлтээр чөлөөлөгдсөн тул Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний тухай хуулийн 11-р зүйлийн 11-1-10, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 13-р зүйлийн 8 дахь хэсэгт тус заасны дагуу бригадийн генерал Довчин сүрэнгийн ган зөргийг зэвсэг түвшний жанжин штабын даргын албан тушаал томилох асуудлыг зөвшөлдсөөр танилцуулж байна. Бригадийн генерал Д ган зөрг нь 48 настай 1980-аас 1990 онд зөвлөлтийн 8 дугаар дунд сургууль, 1990-ээс 95 онд Оросын холбооны улсын Тамбов хотын цэргийн дээд сургууль, 1999-ээс 2000 онд Бүгд найрамдах Хятад ард улсын тусгай өвчний сургууль, 2001-ээс 2002 онд Америкийн нэгдсэн улсын явган цэргийн офицерын дамжаа, 2007-оос 2008 онд Америкийн нэгдсэн улсын команд штабын коллеж, 2011-ээс 12 онд Америкийн нэгдсэн улсын армийн дайны коллежийг тус төгссөн магистр зэрэгтэй явган цэргийн офицер, цэргийн чиглэлээр Америкийн нэгдсэн улсад мэргэжил дэвшлүүлсэн ам бүл 4 одоо эхнэр хүүхдүүдийн хамтран
генерал Д. Ганц зөрг нь 1995-аас 97 онуудад зэвсэг төвчний 119 дугаар ангид салааны захирагч, 1997-оос 2002 онд зэвсэг төвчний 100 дугаар анги, 2002-оос 3 онд зэвсэг төвчний 311 дугаар ангид инхийг дэмжих ажиллагааны сургалтын төвийн орлогч дарга, 2003-аас 7 онд зэвсэг төвчний жанжин штабт мэргэжилтэн, 2008-аас 10 онд зэвсэг төвчний 311 дугаар ангид инхийг дэмжих ажиллагааны сургалтын төвийн дарга, 2010-аас 11 онд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албанд референт, 2012-аас 14 онд зэвсэг төвчний жанжин штабт газрын орлогч дарга, 2014 оноос одоо хүртэл зэвсэг төвчний жанжин штабт газрын даргаар ажиллаж байна. Монгол улсын ерөнхийлөгч бригадийн генерал Д. Ганц зөргийн төрийн тусгай албанд ажилласан туршлага, мэргэжсэн байдал зэргийг харгалзан зэвсэг төвчний жанжин штабын даргын албан тушаал томилох санал гаргасан болно. Иймд бригадийн генерал Д. Ганц зөргийг зэвсэг төвчний жанжин штабын даргаар томилох асуудлыг зохиц журмын дагуу хэлсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За одоо зэвсэг төвчний жанжин штабын даргаыг томилох тухай асуудлаар гаргасан аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг улсын их хурлын гишүүн байнгын хорооны дарга аюур сайхан танилцуулна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүд, тухай хуулийн 13 дугаар зүйлийн 8 дахь хэсэг зэвсэг төвчний тухай хуулийн 11 дугаар зүйлийн 11-1-ийн 10 дахь заалтыг үндэслэн Монгол улсын ерөнхийлөгчөөс зэвсэг төвчний жанжин штабын даргаыг томилох саналыг зөвшөлдсөөр 2019 оны 10 дугаар сарын 1-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэнийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2019 оны 10 дугаар сарын 3-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн саналыг байнгын хорооны хуралдаанаар хэлцэхэд улсын их хурлын гишүүн Дүндээ Жандсан, Болд, Нямбатар, Ундраа, Инх Баяр, Санжматов, Нямаагийн Инх болдноор Монгол улсын зэвсэг төвчний жанжин штабын даргаар томилохоор санал болгож байгаа нэр дэвшигч Довчин сүрэнгийн Ганц зөргөөс асуулт асууж үг хэллээ. Улсын их хурлын гишүүн Дүндээ Жандсан, Нямбатар, Ундраа нар Монгол улсын ерөнхийлөгчөөс зэвсэг төвчний жанжин штабын даргаыг томилох саналыг зөвшөлдсөхдөө Батлан хамгаалах яамтай урьдчилан тохиролцох үндэслэл байгаа эсэх зэвсэг төвчний жанжин штабын даргын албан тушаалд ажиллах болцол шалгуурыг хангаж байгаа эсэх Монгол цэргийн нэгдсэн холбоо төрийн бус байгууллагын үйл ажиллагаа хууль дүрмийн дагуу явж байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Болд, Инх Баяр, Санжматов, Нямаагийн Инх болдноор цэргийн алба хаагчид улс төрөөс ангид байж хуулиар олгогдсон үндсэн чиг үүргээс гадна 50 цагт хүлээх үүргийг биелүүлэхэд анхаарал хандуулахыг, Батлан хамгаалах асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагатай ажил үүргийн уялдааг хангаж хамтран ажиллахыг, инхийг дэмжих ажиллагаанд цэргийн баг бүрэлдэхүүн удирдсан хүн зэвсэг төвчний жанжин штабын даргад анх удаа нэр дэвшиж байгаа тул олон улсын инхийг дэмжих ажиллагааны оролцоог өргөжүүлэхэд анхаарах тухай хүүхэд залуучуудад цэрэг эх оронч үзэл хүмүүжлийг төлөвшүүлэх талаар цаашдын үйл ажиллагаанд анхаарч ажиллахыг сануулсан. Зэвсэг төвчний жанжин штабын даргаар Довчин сүрэнгийн Ганц зөргийг томилох тухай Монгол улсын ерөнхийлөгчийн саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын зэвсэг төвчний жанжин штабын даргаыг томилох тухай Монгол улсын ерөнхийлөгчийн саналыг зөвшөлдсөн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлтсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ерөнхийлөгчийн санал байнгын хорооны санал дүгнэлт болон нэр дэвшигчээс асуулт асууж үг хэлэх их хурлын гишүүд нэрээ бүртгүүлнэ. Аюур сайхан гишүүнээр Гамбол гишүүнээр таслалаа. За эрхэм гишүүн Октябрийн Баасан хүү асуулт асууж үг хэлнэ. Би энийг зүйлээ асуумаар байгаа юм. Одоо дайн дажингуу инх тайван инхийн цаг болоод байна л да. Тэгэхээр би хэд хэдэн зүйлийг ингэж хараад байдаг. Нэгдүгüүрт нь яагаад цэргүүд нас бараад байна. Энэ дээр одоо ямар арга хэмжээ авах вэ? Байнгын одоо ингээл мэдээ баг сонин үүсгэхэд тэнд нэг цэргийн анги нэг цэрэг ингээд амиа алдчихэ. Энд нэг тэр цэргийн очиод тэнд ингээд амиа алдчихэ гэдэг. Энэ асуудлууд дээр одоо шийдэх, сахилах хариуцлага юм байна уу? Энийг нэгдүгээр асуумаар байна. Хоёрдугаарт нь энэ Монгол улс чинь нэгдмэл тусгаар тогтносон бүрийн эрхт улс.
Миний мэддэг хуулиар бол төрийн эрхийг хууль улсаар авахыг завдах гэдэг үйлдэлийг би хувьдаа юу гэж ойлгодог вэ гэвэл ямар нэгэн байдлаар төрийн эрх мэдлийн эсрэг, үндсэн хуулийн эсрэг зохион байгуулагдсан үйл ажиллагаа гэж ойлгодог. Гэтэл сүүлийн үед энэ хэвлэлээр харахад цэргийн нэгдсэн холбоо гэдэг хамгийн улс төржих ёсгүй албан тушаалтай цэргийн мөрдөстэй хүмүүс ийм эвсэл холбоод нэгдэх эрх байдаг юм уу? Та тэрийг юу гэж бодож байна? Одоо ингээл цэргүүд суугаа. За яг хөө одоо тэтгэвртэй гарсан хөгшчүүд суугаад бас эх орон чүзэл гаргаад ард түмэндээ ярьж болно. Гэтэл өнөөдөр одоо засаг дарга нар нь өнөөдөр юу гэдгийг нэгдсэн холбооныхон дарга нар гэдэг гүйцэтгэх албан тушаалтай. Өнөөдөр миний санаж байгаагаар бол засаг даргын бүрэн эрх бол аймаг, сумын одоо аймаг болон хотын нийслэлийн цэргийн анги нэгтгэлүүдийг одоо дахин одоо цэрэг татахад голлон үр гүйцэтгэдэг. Гэтэл тэр нөхдүүд нь болохоор холбооны тэргүүн болчдөг. Нөгөө талаас аваад үзэхээр бүх мөрдөстэй буутай зэвсэгтэйгээ одоо эх орон дуучин нэртэй залуучуудыг аваачаад мэдээж эх орон хүчдээр бас бэлтгэл сургууль хийж ингэж байгаа нь буруу биш. Би тэрийг үүсгэв. Гэхдээ цэргийн одоо зохион байгуулалтын үйл ажиллагааг хийгээд байгаа нь хуулийн дагуу юу, хууль бус уу? Энэ дээр таны байр суурийг би бас сонсомоор байна. Ягаад гэвэл иргэний танд бэлдээд байгаа. Одоо бас нөгөө талд нь дахиад манай ерөнхийлөгчд ардан байгаа бололтой фронт байгуулсан. Би бол тэрийг бол ингэж хараад баярхуу гэд манай л ерөнхийлөгчийн найзууд харагдаад байлээ. Бат нөгөө хоёр генерал, Баяр Магна генерал, Болдбаатар генерал өөр ямар цэргийн нөхдүүд бас дотор сууж байгаа. Генералууд өнөөдөр улс төржиж болж байгаа юм уу? Тэгэл ингээл хөх Монгол, даяар Монгол одоо ингээд бөөнөрөө нийлээ суудсан фронт байгуулсан. Одоо би хэрвээ одоо яг ингэж болно гэж юм бол би аль нэг талд нь орё да одоо ярь шиг эсвэл буу зэвсэг цуглуулж авдаг юм уу яадгийг. Тэгэхгүй бол нэр иргэний дайн болвол нэрэ бэлэн биш байж гай болох үү дээ. Тэ үр хөвгтөө хамгаалахын тулд. Тэгэхгүй бол энэ ерөнхийлөгч нь бүх зэргийн командлагч мөртлөө иргэний хөдөлгөөнүүдийн одоо тэр зохион байгуулалтыг бол араас нь турхираад байна гэж би харж байна. Үгүй юм бол шууд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүний хувьд энийг нэн даруй зогсоогоод нөгөө 60 тэрбум гэдэг шиг тэр чинь нэг ярьсан зүйл байгаа бол одоо энэ дээр энэ зохион байгуулалт хийсэн нөхдүүдийг шийдэх хэрэгтэй шүү дээ. Одоо энэ төрийн ордонд хүртэл ингээл цэргүүдийг авчраад одоо юу гэдгийг айлгаад байгаа мó. Уул нь бид нар цэргүүд юу гэдгийг дайн байлдаан болох юм бол гэдгийг юм инхийн цагт бол бүтээн байгуулалт гэдгээрээ л явах хэрэгтэй байтал одоо энэ Монголд нэг л төрийн эргэлт болох гэдэг юм болов яах гэдэг юм бол гэд хүн болгоно нэг л тийм болгоомжтой санаа зовлттой ш. Тэгэл гадуур юм ярихаар аалны хядна тэр төрийн одоо өндөр дээд албан тушаал хашиж байгаа хүмүүсийг сүрдүүлэн дарамтлан тагнуулт нь хилээч нэмэр байхгүй, цагдаад нь хилээч нэмэр байхгүй. Ийм одоо замбраагүй байгаа бол хуульгүй гэдгээ зарлчих хэрэгтэй. Тэн дээр би таны байр суурийг сонсов. За эхлээд ерөнхийлөгчийн тамгын ажлын хэсгийг танилцуулан ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Зандаа үгийн их болт хариулна. Дараа нь нэр дэвшигч Давчин сүрэнгийн ганц зэрэг асуултанд хариулна. 80 дугаар микрофон. Ерөнхийлөгч ямар нэгэн эвсэл холбооны ард байхгүй. 16 дугаар үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 10 дугаар эвлэлдэн нэгдэх эрхийнхаа дагуу төрийн бус байгууллага байгуулах энэ бол нээлттэй. Цэргээс салгдсан улсууд төрийн бус байгууллага байгуулж болно. Тэр талаар өнөөдрийн хэлцэж байгаа асуулттай холбогдлого учраас одоо хариулах боломжгүй байна. Тус 82 дугаар микрофон Давчин сүрэн генерал асуултанд хариулна. За эрхэм Масств гишүүний тавьсан асуулт дээрээс нь таны саналыг би бас анхааралтай сонслоо. Манай Монгол улсын эрх зүйн хүрээнд бол Монгол улс бол нэгдмэл байгаа. Төрийн эрх зүйн хүрээ бол бүх шатанд бол ажиллаж явах ёстой гэдэг бол энэ дээр санал нэг байна. За төрийн бүс байгууллагуудын үйл ажиллагаа бол одоогийн манай Монгол улс мөрдөгдөж байгаа хууль эрх зүйн хүрээнд явж байгаа гэж үзэж байгаа. Энэ төрийн бүс байгууллагын үйл ажиллагааны хууль эрх зүйн
нийцэхгүй явж байгаа асуудлыг бол энэ төрийн цэргийн байгууллагаас бусад байгууллагууд үндсэндээ шалгаад нийцүүлэх баха. За ер нь бол энэ цэргийн албаагчдыг бол энэ та асууж байгаа шүү энэ цэргийн нэгдсэн холбоо энэ гэдэг. Дээрэс нь энэ засаг дагнуур нэгдсэн холбооны тэргүүн болж ийн гэдэг. Яг энэ заалттай холбоотой зарим асуудлыг би бол нууцын зэрэгэлд ордог болохоор би танд бол тусгаалan илтгэж болж байна. За ер нь манай Батлан хамгаалах салбарын хуулийн дээр бол эх орон чөлөөийг бол хөгжүүлэх бас нэг үндсэн үүрэг чиглэлтэй байгаа. Бид нар бол яг энэ хүүхд залуучуудын эх орон хүмүүжлийг хүмүүжүүлэх дээр бол үндсэн үйл ажиллагааныхаа хайж явцад бол үндсэндээ байнга анхаарал хандуулж ирсэн гэж хэлэхээр байна. За одоо эрхэм гишүүн цэндийн нямд орж сайд асуулт асууж өгөх гэлнэ. Би энэ орж ирж байгаа хүний тухайд асуугаад санал хэлээд байх юм алгаа ажлаа сайн хийх байх гэж найдаа. Ийм асуулт бол ийм байна. Энэ Гамбат гэдэг хүн Жанштабын дарга ажиллаж байгаад 10 жилийн өмнө гараад тэгээ хувийн компанид ажиллаж байгаад дахиад энэ албан томилогдоход нь би их гайхчихсан юм л да. Тэгээ томилогдчихсныхаа дараа чих яг хэдэн томилогдлаа. Жил хүрэхгүй хугацаанд буцаад өргөдөл өгчих юм. Саяхан томилогдсон шүү дээ. Томилогдсон шийдвэрт гар үсэх зурсан үзэгнийх нь бэг хатч амжаагүй байхад буцаад өргөдөл өгчих юм. Энийг ер нь юу гэж үзэх юм бэ? Ерөөсөн их гайхшрал төрүүлж байгаа юм. Энэ дээр л одоо байнгын хорондоор асуудал яригдсан уу юу? Энэ Жанштабын дарга гэдэг чинь болвол ийм тоглоом хий суудаг албан тушаал биш шүү дээ. Цэргийн удирдлагыг шууд хэрэгжүүлдэг ийм албан тушаал. Энийг л би асуугаад одоо хүртэл энэ өргөдлөө өгсөн учрыг олохгүй. Яагаад 10 жилийн гадуур явж байсан хүнийг томилчихсан юм? Яагаад зэвсэгч нь энэ цэргийн байгуулалтаар ингэж тоглоод байгаа юм? Энийг байнгын хорондоор ярьсан хоёр сайхан гишүүн энд л нэг хариулт авъя гэж бодож байгаа. Цаашд битгий ийм юм болоос. Битгий ийм юм болоос. За энэ хөл дарах. За Батэрд нэг шүү асуулт асууж өгье. За энэ хөл дарах тэр байнга ороноос асуусан юм уу? Аюур сайхан гişүн. Аюур сайхан дарах. Байнга орон дарах асуулт. Хариулах. Дурын хариулт юм. Одоо дарга нь орж ирнэ. Аюур сайхан дарга одоо орж ирэх баг тэгээ хариулах. За Батэрд нэг шүү асуултаа асууж дараа аюур сайхан даргаыг орж ирэхээр хариулах. Батэрд нэг шүү. За баярлалаа. За Жанштабын дарагт зөвшөөрөхөөр оруулж ирж байгаа ганцар генералыг бол дэмжиж байгаа. За ганцар генерал бол энэ Жанштабын дараагаар ажиллах ийм болцол шалгуурыг хангасан, бэлтгэгдсэн боловсон хүчин байгаа. За ажиллаа бол сайн их байгаа. Энэ бол их амаргүй ийм одоо алба үргэ гэдгийг та юу байсан тав. Дөрвөн ч бас одоо гişүүд асуугаад ирсэн. Энэ цэргийн анги байгууллага дээр их одоо сахилга хариуцлага дэг журамтай холбоотой юм дээр ер нь шин шатнд гаргахгүй болвол үнэхээр хүнд ийм нөхцөл байдалд зарим талаараа бол орсон ийм зүйлүүд бол бий шүү. Энэ нийгмийн өнөөгийн бас нийгмийн нөхцөл байдалтай холбогдох баа. Улс орны одоо эдийн засгийн хөгжил
чадвартай холбогдно. Гэлээ гэхдээ бол төрд одоо тангараг өргөсөн цэргийн байгууллагын хүмсүүд ер нь үзэл хандлага ухамсарын хувьд бол нэлээд сайн ажиллахгүй бол бас одоо дутагдaltaй юмнууд их биш шүү. Намайг цэрэгт албааж байх үед бол миний шадар дарга нар бол яг цэргүүттэйгээ хамт ажилладаг байсан. Одоо бол огт өөр маягаар ханддаг тийм байдал бол харагддаг шүү. Тийм учраас энд одоо хүний эрх зөрчигдөх, цэргийн албан хаагчдын эрүүл мэнд, цаашлуул амнаас хохирох ийм явдал харамсалтай явдал бол давтагдсаар байгаа. Бид бас одоо батлан хамгаалахад ажиллаж явах үед бол энэ батлан хамгаалах иргэний хяналт тавих, улсын төсөвт одоо хяналт тавих үйл ажиллагааг хуулийн хүрээнд нээлттэй байлгах чиглэлээр бас бид нэлээд ажил зохион байгуулж байсан. Тэгээ манай энэ салбарын чинь бол эргээд одоо нуух туртай юм байлаа шүү. Дахиад нуугдмал байдалд орох юм бол улам л одоо ужиграад байх ийм нөхцөл байдлууд биш шүү. Тэрэн дээр онцгой анхаарахгүй бол болохгүй. Батлан хамгаалах яамд ямар ч одоо мэдээлэл өгдөггүй байхад хуулийн хүрээнд журмыг нь баталж гаргаж агаад бүх анги байгууллагууд одоо батлан хамгаалах яамны жижүүрт өглөө болгон одоо мэдээллийг ирүүлж байх. Анги байгууллагууд дээр одоо юу болсон 24 цагийн дотор юу болсон талаар мэдээлж байх. Гэх мэтлэнгээр нэлээд хэд хэдэн одоо журам авч хэрэгжүүлсэн, тодорхой их дэвшил гарсан. Тэгээ энийг бол хөлдөн анхаарахгүй бол улсын төсөв хөрөнгөтэй холбоотой юм ч гэсэн 16 оноос өмнө болвол одоо анги байгууллага дээр ажиллаж байсан хүмсүүдийнхээ цалингийн картны мөнгийг нь авцсан. 2-300 сая төгрөгийн одоо зөрчил дутагдал гаргацсан. Өнөөдөр ч эсэл шийдэгдээгүй ингээд хууль шүүхийн байгууллагаараа явж байгаа ийм зүйлүүд байгаа. Захын одоо жишээ хэлгээд. Тэгэхээр бол энэ дээр нэлээд сайн анхаарахгүй бол ер нь энэ одоо улс төрийн намууд улс төрчдийн зүгээс одоо оролцдог. Тэгээд тэрний чинь одоо хортой өвөр дагавар бол одоо илэрч гараад байна шүү дээ. Өмнө нь одоо улсын их хурлын гишүүдийн яриад байгаатай холбоотой. Энэ улс төрөөс одоо ангид байх хэвээр хэн нэгнээс одоо хараад ямар нэгэн нөлөөлөлд автахгүй ажиллах хэвээр тангараг өргөсөн хүмүүсүүд маань бол тэр чиглэлээс одоо нөлөөлөл авдаг ийм зүйлүүд бол биш шүү. Сая энэ өмнө нь одоо томилогдоод өргөдлөө өгсөн Гамбат генерал бол тэнд ямар нэгэн байдлаар дээд талаас одоо нөлөөлөхөөр оролцсон хүмүүсүүдийг бол шууд тэтгэврт нь гаргасан хатуу хариуцлага тооцоод эхэлсэн гэж би уншиж ирсэн юм байна. Мэдээлэл гарсан байсан. Энэ бол одоо би зөв зарчмал гэж бодож байгаа. Хэн нэгний өмгөөл хамгаалал За санал хэллээ. Одоо эрхэм гишүүн Пүрэвд орж асуулт асууж өгнө. За нэмдэр гишүүний асуултанд би хариулчихъя. Тэгээ урдлын Гамбат гэж генерал 4 хууль зөрчиж томилогдсон их хурлаар хэлцэгдэж. Тийм учраас би үндсэн хуулийн цэцэд өгчээсэй. Тэгээ тэрнийг сонсчоод ер нь өргөдөл өгчих шиг болсон. Тэгэхээр өнөөдөр энэ томилогдож байгаа ганц зэрэг генералын хувьд бол үнэхээр одоо энэ цэргийн бүх шатны сургуулийн ингээд дамжаад яваад төгссөн. Дээрээс нь одоо маш том боловсруулыг энэ сургуулиа төгссөний дараа эзэмссэн. Дээрээс нь одоо ямар ч хүнд нөхцөлд үүрэг гүйцэтгэх одоо чадвар бүхий рейнжер цолтой. Өөрөөр хэлбэл одоо энэ рейнжер цолыг авна гэдэг бол яг тэр эрд цэргийн тэр одоо бүх шатнд хийх ёстой тэр зүйлүүдийг хийх чадварыг эзэмсэн. Дээрээс нь яг энийг туулаад гарсан учраас тэр цэргийнхээ одоо зовлон жаргалыг мэдэх ийм л одоо хүн томилогдож байгаа их баяртай байна. Тэгээд ер нь бол одоо залуу үе энэ одоо батлан хамгаалах салбарыг авч явах тийм одоо цаг үе ирж байна. Өнөөдөр бол энэ батлан хамгаалах яам жанжин штаб ер нь бол одоо олон улсад үүрэг гүйцэтгэж маш тийм одоо чадвар эзэмсэн Монголын одоо нэр хүндийг одоо дэлхийд нүрийн одоо тахалж яваа. Олон улсад одоо Монголыг хүлээн зөвшөөрөх тэр одоо зүйлүүдийг
бүрэн хийдэг ийм одоо инхийг хэсгүүлэх үйл ажиллагаанд байнга оролцож байдаг ийм одоо хүмүүс энэ Батлан Монголд яамд маш их олон байгаа. Тэгээ өнөөдөр энэ залуу үеэс дээрэс нь одоо орчин үеийн цэрэг техникийн боловсролыг одоо Америк болон бусад орнуудад эзэмшсэн одоо энэ хүмүүсийн 90 үе эхэлж энэ нь одоо ган зэргөөр одоо эхэлж байгаад их баяртай байна. Энэ хүнд хэцүү үед тэр ирэнжийнхаа үүргийг үүсгэжсэн тэр одоо хайр халамжаа бас тэр цэрэг ёсны одоо тэр ёс суртахуунаа энгийн цэрэг болгонд бүгдэнд нь гаргаж сайн ажиллаарай гэж хүсье. Хэрлээ. За бүрдэр жигш үг хэллээ. Одоо тусан бандангийн болд гişүн. Үг. Асуулт асууж үг хэл. За тэгэхээр 2 жилийн өмнө яг энэ өдөр чуулганаас цэргийн даалбаагч байсан хүн ерөнхий сайдаар томилогдож ирсэн юм аа. Өнөөдөр манай бас шилдэг цэргийн албаагч генералуудын дундаас ганц зориг гэж залуу өнөөдөр бас зэвсэг түвшний жанш штабын дараагаар их хурлаас дэмжлэгээ авахаар өнөөдөр асуудлыг хилцэж байна. Тэр нь бол энэ Монгол улсад байгаа энэ нэг ёсны засгийн газрын агентлаг гэж явдаг л да зэвсэг түвшний жанш штаб. Гэхдээ энэ засгийн газрын албан тушаалтнуудаас хамгийн онцлог нь бол зэвсэг түвшний жанш штабын дарга байдаг. Яг ерөнхийлөгчийн командор байдаг зэвсэг түвшний ерөнхий командлагч гэдгийн хувьд за дээр нь бол засгийн газрын агентлаг одоо цэргийн агентлагийг даргалдаг. За дээр нь улсын хурлаас бас орж дэмжлэг авдаг. Тэгэхээр энэ албан тушаалын хамгийн том онцлогийг нь бол харуулж байгаа. Тэгээд засгийн газрын агентлаг учраас бас Батлан Монголын сайд байнгын орооны хурал дээр бас байр суурь илэрхийлж ирсэн. Чуулган дээр ч гэсэн байр суурь илэрхийлэх нь зүйтэй гэж бодож байгаа миний хувьд. Одоо жанш штабын дараагаар томилогдож байгаа хүний талаар одоо Батлан Монголын сайдын хувьд, засгийн газрын хувьд бас байр сууриа их хурлын гишүүдэд дуулгах ёстой гэж үзэж байна. Ер нь бид нар бол бас хуулийн өөрчлөлтөнд дунд тэр оролцсон өдрийг бол бас жоохон бүдгэрүүлсэн тал байгаа юм билээ. Тэгэхээр энэ талаар бол цаашдаа бас хууль эрхцэн хувьд бол асуудлыг хэлцэх болцоо байгаа гэж харж байгаа. За энэ их хурлд бол хамгийн олон Батлан Монголын сайд нар байгаа. Тийм учраас бол одоо Монголын зэвсэг түвшин өнөөдөр энэ хурлын хувьд хамгийн их дэмжлэг авах олон асуудлуудаа нааштай шийдвэрлэх юм болцоотой гэж харж байгаа. Тэр шиг одоо гишүүд ч гэсэн өнөөдөр олон чухал асуудлуудыг бол хөндөж байгаа. Ялангуяа өнөөдөр цэргийн албаагчдын нийгмийн хамгаалал, цэргийн албаагчдыг үнэхээр нэг төрийн төлөө тангараг өргөөд амьдралынхаа бүх асуудлаа бол хязгаарлуулад явж идэг. Одоо хамгийн онцлог ийм төрийн төлөө ажил хийдэг хүмүүс. Эдгээр хүмүүсийн нийгмийн хамгаал баталгаа гэдэг бол үнэхээр асар их ач холбогдолтой байдаг. Өнгөрсөн хугацаанд бол тэтгэврийн хууль за тэгээ бусад олон асуудлуудад орон сууцны хангамж гээл тодорхой арга хэмжээнүүдийг бол тухай үеийн их хурл засгийн газар авч ирсэн. Гэтэ энэ үед ч гэсэн одоо асуудлуудаа бол нэлээд эрчимтэй тавих юм шаардлагатай гэж бол харж байгаа. За хамгийн гол асуудал бас өнөөдөр бас ингээ гишүүд яриад байна. Үнэхээр цэргийн албаагчдын аймнаас эрүүл мэндтэй холбоотой олон дүүрэн шууган анх гардаг. За ер нь бол одоо цэрэг иргэний харилцаа гэдэг бол өөрөө бол одоо энэ улсын зэвсэг түвшний хамгийн том одоо оршин тогтнох бааз суурь байдаг. Энэ тал дээр бол сүүлийн үед бол бас илүү ажиллах шаардлагатай юм уу гэж харагдаж байгаа. 10 жилийн өмнө одоо тусгай салаа гэдэг кино хүртэл бид хийлгэж ялла шүү дээ. Тэр бол одоо иргэний зөвлөл гэж байгуулад ер нь бол аль болохоор цэрэг иргэний хувьд бол цэрэгээ иргэн ард түмэндээ ойлгуулах энэ тааны төлөө амьсаа зориулж байгаа ийм л хүмүүс шүү дээ гэдэг энэ байр суурийг ойлгох тал дээр үнэхээр их зүйлийг хийх шаардлагатай юм байна. Тэгээ энэ тал дээр одоо бид бол яг хөтэ энэ 30 жилийн харахад одоо мэдээж хэрэг одоо за зэвсэг түвшин өөрөө социализмын үед одоо хүүтэн дайны одоо нэг бүрэлдэхүүн хэсэг за тэгээ явандаа зөвхөн одоо нам засгаа хамгаалдаг улс төрчсөн милитарчсан ийм зэрэг зэвсэг түвшин байсан. Ардчсан уусгалаар түүний үүсгэхдээ хамт Монголын зэвсэг түвшнийг хамт үүсгэсэн, Монгол цэрэгээ үүсгэсэн иймэрхүү хандлага их явцсан шүү дээ. Ингээд бол цаашдаа бол үнэхээр үл ойлголцол нийгэм их үүссэн. Энэ бүгдийг өөрчлөгдсөн, шинжлэгдсэн өнгөрсөн 10 жил үүний төлөө л өнөөдөр энэ залуу генерал болж байгаа шүү гэдгийг бол хэлмээр байгаа маа. За энэ 7 хоногт төрсөн өдрөнд тохиож байгаа улсын их хурлын гишүүнд мэндчилгээ төшүүлье. Өнөөдөр буюу 10 дугаар сарын 4-ний өдөр
Улсын их хурлын эрхэм гишүүн Лувсан манныгийн болд мэндэлсэн байна. Тэгээд улсын их хурлын гишүүдийнхаа нэрийн өмнөөс Лувсан манныгийн болд гишүүндээ төрсөн өдрийн мэнд хүргэж эрүүлийн аз жаргал сайн сайхныг хүсээрээ. За болд гишүүн үг хэллээ. Энэ байнгын хороо нэр дэвшигч ерөнхийлөгчийн саналаас асуулсан. Засгийн газар саналаас асуух байна. За дараа нь за одоо хэм гишүүн ундраа асуулт сууж өгнө. За өчигдөр байнгын орон дээр ганцар генералын танилцуулга орж ирсэн. Тэгээд ер нь гишүүд бас нэлээд детальчилсан асуулт асууж тэгтээ нэлээд товчхон хариулт авсан байгаа. Тэгээд цэргийн үнийн хувьд товч өгөө тодорхой хариултыг эрхмэлдэг хандлагатай юм уу гэж харагдаж байна. Яг тэр бол байх л зүйл баха. Гэхдээ бас нэмж тодруулж асуумаар юмнууд байна л да. Эхний ээлжинд бол өчигдөр байнгын орон дээр яригдсан төсвийн асуудал, төсөв бүрдэхгүй байгаа. Бид нар бол яг таны танилцуулга орж ирэхийн өмнө батлан хамгаалах салбарын төсвийн талаар ярилцсан. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагаас болон гаднаас тусламжаар орж ирдэг төсвийн асуудал бүрдэхгүй юм удааширж байгаа. Энэ гадаад хүчин зүйлээс хамаарж байгаа юм асуудлууд бол байна. Тэгээд та бол инхийг сахиулах хүчинд өөрөө ажиллаж байсан. Манай батлан хамгаалах салбарт бол инхийг сахиулах хүчинд оролцож байгаа оролцоо бол асар чухал үүрэг оролтой. Монгол цэргийн нэр хүндийг олон улсын тавцанд өргөсөн асар чухал үйл ажиллагаа гэж бол би хардаг. Тэгэхээр совилогчдын асуудал байна. Одоо хэд хэдэн рот явсан. Тэгэхээр инженерийн рот явах тухай асуудал бол хэдэн жилийн өмнөөс яригдчихсэн. Тэр энэ бэлтгэл ажил юу болж байгаа вэ? Энэ дээр ер нь та бас өөрөө салбартаа ажиллаж байгаа хүний хувьд энэ талд анхаарч ажилласаа гэж нэгдүгээрт бас хэлмээр байна. Хоёрт бол таны бас энийг бэлтгэл ажил ер нь энэ төсвийн бүрдэх зарцуулалтын хүндрэлтэй холбоотой энэ бол төр зургийн асуудал болов гэж бодож байна. Урт хугацаанд эдгээр асуудал бол илүү тогтворжиж төсөв болвол цаг тухайдаа бүрдэж энэ үйл ажиллагаа маань жигдрэх баха. Тэгэхээр энэ дээр таны ер нь урт хугацааны алсын хараа бодлого байр суурийг бас сонсомоор байна. За хоёрт нь бол одоо би зөв ойлгосон хэсгээ мэдэхгүй байна л да. Иргэдийн эвлэлд нэгдэх эрх чөлөө бол маш чухал. Энийг бол хамгаалах байр суурьтай байдаг би. Бас цэрэг эх оронч үзлийг ард нийтийн дунд бэхжүүлэх асуудлаар бол бас дэмжсэн байр суурьтай байна. Сая бас болд гишүүн ч гэсэн хэлж байна. Одоо иргэний зөвлөл байгуулах, орон нутгийн хамгаалал, дээр үе зэрэгжилтийн хичээл гэж ордог байсан. Одоо олон нийтийг бол энэ цэрэг батлан хамгаалах үйлсд зөв ойлголт төрүүлэх, дэмжих ийм хандлагатай байх бол маш чухал. Багаас нь зөв хүмүүжүүлэхэд бол энэ боловсролын системтэйг уялдаж ажиллах бол чухал. Гэхдээ нөгөө талдаа мөрдөс зүүсэн цэргийн өндөр албан тушаалтан хүмүүс төрийн бас байгууллагаар дамжин одоо зарим сошиал дээр бичиж байгаа комментууд нь бол эх орон дуудахад босцгоё. Али одоо ер нь босхоос өөр аргагүй байдалд орлоо гэх мэтлэн өчигдрийн одоо миний хэлсэн үгний дор бол тийм маягаар за энд бол бас давтаж хилэнгүй олон төрлийн хараал тэнд бол байсан. Энийг бол хэлж цаг үрээд яах вэ? Гэхдээ энэ ерөнхий хандлага бол их тийм таагүй байна гэдэг бас миний зөв бэжээ гэдгийг харуулсан. Тэгэхээр та бол сая одоо иргэдийн эвлэлд нэгдэх эрх чөлөө нээлттэй гэж хэлж байгаа нь тийм төрийн бас байгууллага байгуулад мөрдөс зүүсэн одоо өндөр албан тушаалын офицерууд тэр дунд ороод одоо босох цаг боллоо гэх зэрэг үг бичиж байгаа. Энийг бол та зөв гэж хэлчлээ гэж би ойлгоод байна. Би буруу ойлгов уу? Таны хариултыг бас бааз хүүг гишүүний асуултанд товчхон хариулсан хариултаа жоохон дэлгэрүүлнэ гэж хүсэж байна. За баярлалаа. За 82 дугаар микрофон. Нэр дэвшигч асуултанд хариулна. За ундар гишүүний тавьсан асуултанд би дээрэс нь баасан хүүгийн гишүүний тавьж исэн тэр санал гэх юм уу асуулт гэх юм уу энэ асуудал би өөрийнхөө үзэл баримтлалыг хийж өөрийнхөө байр суурийг энд бол би одоо хадамшаал томилогдоогүй болохоор яг энэ дөр бол би аль бие усны байр суурь гэж хэлэхгүй. Энэ бол миний зөвхөн хувь хүний байр суурь байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын инхээс сахиулах ажиллагаанд бусад ажиллагаанд бол манай зэвсэгчний гэхгүйгээр төрийн цэргийн аль багшд бол энд оролцож байгаа. Эдгээрийн оролцоо бол олон улсын түвшинд үнэхээр өндөр сайхан үнэлэгдэж байгаа. Энийг сайжранд хөгжүүлэх бодлогын суур бичиг баримтууд бол төр засгийн хэмжээнд бол гарцсан байгаа. Гэхдээ яг энэ төсвийн бүрдүүлэлттэй холбоотой таны хэлжсэн асуудал дээр бол энд хүндрэл үүссэн байна.
Гэхдээ бол бид нар яг энэ төсвийн хүндрэл бэрхшээл гэхээсээ илүү бас энэ инхий дэмжих ажиллагаанд оролцуулахын нэгжээ бол нүүбийн инхий сахиул ажиллагааны газарт бол бүртгүүлсэн байж байгаа. Гэхдээ бид нар бол яг нүүбийн инхий сахиул ажиллагаанаас шалгалт зэрэхэд бол эдгээр нэгжийг бол шалгуулахад бэлэн байна гэсэн үг байна. Иймд бол бид нар яг энэ төр засаг дээрээс нь их хурлаасаа бол яг энэ Батлан салбарын төсөвдөр бол яашгүй дэмжлэг авах шаардлагатай байна гэдгийг бол хөв хүнийхээ зүгээс бас хэлэхээр байна. За энэ эвлэн нэгдэх хэрэгчлээний асуудал бол зэргийн албаагч яг үүргээ албаа хашиж байгаа зэргийн албаагч бол тодорхой хэмжээний эрхийн хязгаарлалтай байдаг бид нар бол эрхийн хувьд бол яг улс төрөөс бол ангид байна гэсэн хуулийн залттай байдаг дүрм дээрэж. За таны яриад байгаа яг энэ төрийн өндөр цолтой зэргийн албаагч нар их орон дуутах юм бол босоход нэгдэхэд бэлэн байна гэдэг асуудлыг бол одоогоор яг энэ зураг би бол сайн мэдэхгүй байгаа. Гэтэ энэ Twitter дээр тавигдсан зураг дээрээс харахад бол яг одоогоор бэлтгэлд байгаа. Нэгсэндөө тэтгэвртэй гарсан ийм генерал цолтой иргэд байна л гэж би хэлж байгаа. Түүнээс бол яг энэ дээр яг албан үүргээ гүйцэтгэхэд явж байгаа манай зэргийн албаагчд бол энд ороод нэгдсэн асуудал нэгч байхгүй шүү гэдгийг би хэлмээр байна. За ер нь бол цэргийн хоронч үзэл бол зөвхөн энэ Батламаас салбар гэхгүй манай Монгол улсын аюулгүй байдалд бол аюул чухал асуудал гэж би хувьдаа үзэж явдаг. Тэгээд болдог шүн төрön хэлсэн байгаа энэ эргэн цэргийн харилцааны хөгжүүлэх шинэ шатанд гарах асуудал дээр бол бид нөр цааш анхаарч ажиллахын зүйтэй гэдгийг бол хөөгний зүгээс дүгнээд бодож явж байгаа гэдгийг танд хэлмээр байна. Тэгээд яг хариулт товч байгуул би шаардлагатай бол танд тусгаалan таны өрөөнд тодорхой илтгэж болно гэж хэлдэг. За ундраа гишүүн нэмэлт 1 минут тодруулсан. За баярлалаа. Ер нь энэ төрийн бас байгуулагдаад аймаг болгон салбар зөвлөлтөө энийг нь засаг дарга ахалж байгаа явдалд бол би их гайхаад байгаа юм л да. Засаг дарга одоо тийм их цаг завтай юм уу? Өөр ажил алах уу тэр улсуудад? Тэгээ засаг дарга гэдэг бол улс төрийн албан тушаалтан. Тэгэхээр энэ дээр бол би аль нэг нам одоо миний гишүүн байгаа нам өөр нам энтрийн талаар би ярьж байгаа юм биш. Ер нь бол зүгээр урд хурдх ажлаа хариуцлагатай хийх ёстой. Маш их завгүй байдаг албан тушаалтан, иргэдийн эвлэлд нэгдэх хэрэг чөлөө бол байх ёстой. Тэгээ салбар зөвлөлтөө төрийн бас байгууллагын салбар зөвлөлийн дарга болоод ингээд яваад ах тийм их цаг завтай улсууд юм уу гэж энэ аймгийн засаг дарга нар бол би гайхаж байна. Тэгэхээр энэ дээр бол бас таныг илүү анхаарал тавьж ажилласаа, илүү хянамгай байгаасаа мэдээж одоо хуулийн дагуу аливаа зүйл явагдах ёстой. Хуулиас даваад ирэхээр л хэн хэмжээ алдагдаад байгаа юм. Тэгэхээр энэ дээр бас анхаарч ажилласаа гэж хүсмээр байна. За одоо ихэмшүү аюул сайхан асуулт. Байнгын хорон дарга асуудал хэлж явах үед байнга оролцох үүрэгтэй шүү. Сая нямт дорж гişүүн тэр өмнөх дарга яагаад чөлөөлөгдсөн бэ? Одоо 6 сар чөрөхгүй чөлөөлсөн асуулт асуусан. Тэр асуултанд хариул. Юу минута авъя шинээр. За гişүүдээс асуулт гарсан. За энэ зөвшөлт хүчний жанжин штабын дараагаар ажиллаж байгаа Гамбат яагаад өргөдлөө өгөө чөлөөлөгдөх болвоо гэж Монгол улсын ерөнхийлөгч 10 дугаар сарын 1-ний өдөр улсын хуралд зөвшөлт хүчний жанжин штабын даргаыг одоо томилгоог зөвшөлдсөхөөр улсын хуралд өргөн барьсан албан тооцоо зөвшөлт хүчний жанжин штабын дараагаар ажиллаж байгаа Гамбатыг удаан хугацаанд одоо эмчлүүлэх шаардлагатай учраас өөрөө өгсөн өргөдөл дээр үндэслэж одоо чөлөөлөх асуудлыг дурдсан байна лээ. Тэгээд тэр өргөдлийг бол бас харж танилцаагүй. За хуулиараа зөвшөлт хүчний жанжин штабын даргаыг чөлөөлөх асуудлыг зөвшөлт хүчний ерөнхий командлагч түүгээрээ шийддэг учраас байнгын хорон дээр чөлөөлөгдөж байгаа хүнээс одоо албан ёсоор асууж тодруулах боломж гараагүй. За албан бусаар одоо авсан мэдээлэл энд бас илэрхийлэх боломжгүй байна гэж хэлье. За асуултаа асуу. Асуулт саналаа хэлээ дууссан. Хариулт дууссан. За хариулт. За
Нямдорч гишүүн тодруулж гисэн. Би ийм асуусан юм да аяр сайхан гишүүнэ. Жаншатабын дараагаар ажиллаж байгаад ажлаа өгчгээд 10 жил болсон хүн хувийн компанид ажиллаж байсан хүнийг гент оруулж ирж Жаншатабын дараагаар энэ 3 сард байна уу да томсон шиг санагдаад байна. Тэгээд одоо ч 10 сар гэхлээр 7 сарын дараа дахиад энэ хүн өргөлөө өгч байгаа. Энэ Жаншатабын дараагаар ингэж тоглож байгаа юм шиг юм хийгээд байж болж байгаа мөгүй энийг байгаль орон дээр ярьсныг уу гэж би асуусан юм л да. Нэгдүгээрт энэ. Хоёрдугаарт ер нь анхаарах асуудал байгаамаа. Энэ Баасангугийн яриад байгаа асуудал бол ностой асуудал шүү. Энд төр анхааралтай хандахгүй бол болохгүй. Энэ зэвсэг сүчин гэдэг чинь гадаадын төрөмгөөлөөс экорн хамгаалах. Нямдорч гишүүн нэмэлт 1 минут. Ийм хүчээ. Ийм албанд эднэр чинь зүтгэдэг хүмүүс ээ. Дотоодын улс төр элдв шалдуу явдлын цэргийнхэнд хамаагүй. Одоо тэгээд Жаншатабын орлогч байсан хүмүүс төрийн нарийн бичгийн дарга байсан хүмүүс генерал хувцас өмсчихэд фронт гэдэг юм байгуулад явж байгаа чинь энэ анхаарахгүй байх асуудал биш шүү. Энэ ностой асуудал шүү. Нэр дэвшиж байгаа хүнээ. Энэ цэргийн албан хаагч тэр тусмын өндөр дээд албан тушаалын генерал офицеруудын ёс суртахууны асуудалд анхаарах асуудал мөн шүү. Ямар фронт байгуулж хинтээ яах гээд байгаа юм? Тэмцэлдэх гээд байгаа юм. Яахлаараа генерал офицер ийм юм хийгээд явж байдیں۔ Энэ хэлж байгааг бол энэ мөрдөссөн бүх хүмүүс хамаарна. Өнөөдөр цагдаа хийж байгаад цагдаагийн генерал байж байгаад маргааш бас нэг фронт байгуулад энэ цагдаагийн дарга нар чинь явах юм уу? Энийг анхаарахгүй болохгүй шүү. Ерөнхий командлагч анхаарч байгаа байх гэж би бодож байна. Одоо томилогдож байгаа хүн анхаарч байгаа байх гэж бодож байна. Энэ юу хийсгэх гээд байгаа юм? Цэргийн албаагч эрхшгийг хамгаалах арга хэмжээний хүрээнд эвлэлд нэгдэх тэдгээр эрхшгийг хамгаалах энэ зэвсгүүчний цэргийн бие бүрэлдэхүүний талаар төрөөс анхаарлыг сайжруулах талаар эдгээр юм ярьж эвлэлд нэгдэж болно. Фронт байгуулад генералаа хүчсэмсчгээд явж байгаа чинь болвол эрүүл биш үзэгдэл шүү. Шулуухан гэдэг. Цэрэг цагдаа тусгаагийнхны тагнуулын энэ тагнуул За. Аяр сайхан гишүүн. Аяр сайхан асуулт үгүй л. Асуулт асууж үгүй л. За асуулт асууж үгүүлье. За асуултынхаа өмнө бас сая нэмж тодруулж хариулъя. Энэ зэвсэг хүчний жанжин штабын дарга одоо ажлаа аваад 6-7 сар болоод одоо нэлээд хүлээлттэй томилогдсон хэрнээ ингэж чөлөөлөгдөж байгаа асуудлыг байнгын хорон дээр хөндөгдсөн. Тэгээ нэр дэвшиж байгаа хүнд бас үүнийг анхааруулж, сануулж өөрийнх нь байр суурийг бас авсан байгаа. Мөн ялгаагүй янз бүрийн одоо учир шалтгаан заагаад энэ одоо 6-7 сар болоод ч юм уу хугацаанаас өмнө одоо ажил үүргээ хийх боломжгүй гэдэг өргөдөл гомдлоо бариад гүөх юм биш үстэй гэж бас нэлээд анхааруулж асууж хариултыг нь авахд өөрөө бол бас хангалттай шаардлагыг хангасан бас хариулт өгсөн учраас байнгын орооноос гишүүдэд олох томилхыг дэмжсэн гэдгийг танд болох. За асуулт асууя. За санал хэлье да, санал юм да. За зэвсэг хүчний одоо энэ ангиуд дээр газрын асуудал их хөндөгдөж байгаа. За сая одоо энэ хил хязгаарын тэр заагтай холбоотой асуудлаар бас нэлээд олон гишүүд одоо ярьж ирсэн. За хуулийн төсөл дээрээ бас болж өгөхгүй юм байсан. Бид бас чадах чинээгээрээ залруулж ингэж ажилласан.
За ер нь энэ бол янз бүрийн байдлаар энэ зэвсэгт хүчний ангийн газрыг нь хумслах, багасгах энэ санаархлууд бол зогсохгүй байна. Монгол төр тэр одоо үндэслэлтэй судалгаатай тооцоотол тэр газрыг одоо зориултын дагуу ингээ олгосон байгаа шүү дээ. Тэгэхээр тэр наривчлсан координат нь улсын төрийн нууц байдаг учраас энийг нь одоо төрийн нууц хэлбэрээр одоо хинч мэдэх боломжийг нь хааж агаад тэр хумсалдаг явдлаа одоо талсан зогсоох хэрэгтэй. Тэгээ ганц зэрэг та одоо тэр ангиудаа эргэж тойр үүрэгч тэр ангийн захирагч нартай хатуу хариуцлага өгж үүрэгжүүл батлан хамгаалахын сайд энэ дээр ажил тэнд ологдсон газар дээр чинь хувийн хвшил барилга байгууламжаа барьцсан иргэд очиос суурьшсан болвол тэр чинь хариуцлагагүй байдал суур ухаж ахт нь тэрийг нь хөөж явуулахгүй яасан. Харж хянжаах тэр хэл хязгаараа эргэж тойрж явах үүрэгтэй үстэй. Тэр координат талбай дотор юугаа игээ байгаад байдیں۔ Тэгээд нэг хэсэг аж ахуй нэгж тэнд газар авчиж юмаа барьчиж гэдгээр хасах асуудлыг би бол шийдэхгүй шүү. Шийдэхгүй. Тэр газраас нэг ч газрыг хомслохгүй шүү. Нэг ч газрыг хомслохгүй. Ингээ хомслаад ах юм бол жишг тогтоод их хурл дээр хасчиж болдсон байх нэгэ дараагийн хүмүүс чинь тэнд газрыг чи авнаа. Тэгсээр байгаад энэ анги нэгтлүү чинь газаргүй болох юм уу? Хаана тэр одоо бодлого үйл ажиллагаагаа явуулах юм? Зэвсэгт хүчний ангиуч хаана тэр тактикийн сургалт юмнуудаа хийх юм? Энд чинь Монгол төр гэж байгаа юм бол зэвсэгт хүчин гэж байгаа юм бол наад өөрсдөнд ч олгогдсон газар нутгаа хамгаалал та. Харин эсрэгээр нь тэр газар нутгийг хүн амтан байршсан, байрлал байгууламжаа барьцсан, дэлгүүр хошоо байгуулагдсан гэж байхаа оронд хэн олгосон гэдэг дээр авчирч хариуцлагын тооцолтой. Тэр ангийн захирагч нар цаана авилга албан тушаалын юм байна штэ. Өгцөн, бариулцсан, харж л байгаа штэ, мэдж л байгаа штэ. Тэр координат дотроо юу болж байгааг байнга л эргэж тойрж байгаа үстэй. Тэр ангийн захирагч нараа ол хиний үед яаж ингэ бариулцсан. Хариуцлага тооц газрын бид энд хумсахгүй, багасгахгүй харин тэр газрыг нь чөлөөлөх зардлыг нь тэр буруутай эдгүүдээр гаргуулад газрын чөлөөлж ав. Ийм л асуудлыг шийднэ. Тэгээд би энэ байнгын орон дээр байгаа цагтаа зэвсэгт хүчний ангиудаас чинь нэг ч газрыг одоо багасгахгүй шүү, багасгахгүй. Энэ асуудал бол одоо маш буруу асуудал явж байгаа шүү. Намаагийн их хол сайд та хариуцаж. За байнгын орон шиглэж байна. За одоо хэн гүшүүн шатруулын арднаас эд. За надад нэг төвчхон санал байгаамаа. Асуулт бол биш. Энэ барилгын цэргийн анги байгуулна гээд Говьлтай аймагт гээд нэг шийдвэр гарсан. Одоо 5 жил өнгөрч. 6 жил ч болж байгаа шүү. Яваал Зэнжтабийнхаа яваа судалтайг очдог үздэг тэгээд байгуулах гэж шийдвэрийн гарцсан. Одоо байгуулах чагаа юм шиг очиж байгаа шүү дээ. Гэтэл одоо өнөөдрийг хүртэл тэгээ байгуулагддаг. Тэгээ очио үзэл нэг жаал газар үздэг. Энэ болох юм байна, тэр болох юм байна гэл ингээл жаал хүмүүс очиод явдаг. Тэр хэрээр чинь засгийн газрын гарсан шийдвэр хэрэгжих юм байна гэдэг ийм хүлээлт орон нутгад үүсчдэг. Орон нутгад үүсчдэг. Тэр гарсан шийдвэр хэрэгжүүлээд хэрэгжүүлэхгүй бол хэрэгжүүлж чадахгүй маань гэдгээ нэг мөр яриад хэлчмээр байна. Тэг хэрэгжүүлэх гэж байгаа юм шиг гүүч юм шиг яваад байдаг. Уулын засгийн газрын гарсан шийдвэр чинь хэрэгжих ёстой байдаг. Тэгээ энэ дээр энэ Зэнжтабын дарга шинээр томилогч байгаа дарга онцгой анхаараач гэж хэлэх байна. Нэгдүгээр, хоёрдугаарт энэ түрүүн баасан хөгшин хэлээд өнгөрсөн энэ цэргүүдийн амь настай холбоотой асуудал. Цэргийн албаа хугацаанд нас орчдөг. Эцэг ах дүүнэр нь эр хүн болоод ирээрээ эр цэргийн албанд яваад ирээрээгээ явуулдаг. Ирэхгүй тэгээ зураг нь ирж байна. Хэвлэл мэдээлэлээр явж байгаа нь хэд болохоос тэрний цаана хэд байгааг нь бас мэдэхгүй шүү дээ. Би эрэхт нэрээ охирч байгаа, дахир дутуу болж байгаа, янз янзын өргөдлүүд 200,000 гаруй дээр байхад ирдэг байсан. Би тэгээ авилгүй байдлын 1000 гаруй руу шилжүүлэл явуулдаг байсан.
тэнд хүн хүмүүжүүлэх биш, хүний амь насыг авдаг, хүнийг гэмтээдэг, бэртээдэг тийм юм цэргийн анги салбарууд дээр гаргахгүй байхын төлөө зорж ажиллаарай. Өнгөрсөн жилийн тухайд нэг 60-аад мянган хүүхэд 12 дугаар анги төгссөн баг. Тэгээд тэрний шинийг 50-аад мянган их сургууль орчт юм байлээ. Үлдсэн нэг 10-аад мянган цэрэг цуухт явдаг эмэгтэй хэрэгтэй. Тэгэл за цэрнээс цөөхөн баг. Тэрэн дотроос одоо хідэн эндээд, хідэн гимтээд, хідэн яагаад байгаа юм. Яг тоолж үзэх юм бол их сонир тоол гарах баг. Тэгээд тэр амын хүүхдүүдийн амнаас эрүүл мэндийг хамгаалахын төлөө дээр ус онцгой анхаарч ажиллахгүй болохгүй байхаа энэ хэвлэл мэдээлэлээр янз янзын байдлаар юм явах юм бас. Зарим нь харахаар бас илэг юм тэрмэрч юм шиг. Энэ асуудлаар онцгой анхаарч ажиллах хэрэгтэй болов уу гэж бодож байна. За тэгээд ажилт амжилт хүсье. Шинэ дарга удахгүй гişүүд яриад байгаа шиг бас удахгүй үргэлж хэрэглээ өгөө явчих вэ? Ямар шалтгаанаар үргэлжлээ өгөө гэдг нь бас тодруулж үзмээр байгаа юм. Улс төрийн шалтгаан байв өөр ямар шалтгаан байв? Энэ цэргийн алба гэдэг бол тоглолтын алба биш шүү дээ. Дарга нар. Эний цаанаар хэдэн 10 мянган хүний хувь заяа цэргийн мэрэгжлийн удирдлагыг хэрэгжүүлж байгаа хүний хувьд. Тэгвэл энэ үгдээ анхаарч ажиллах хэрэгтэй болов уу гэж бодож байна. За гомбол гişүн. За баярлалаа. Би зүгээр асуухаасаа илүү зүгээр санал гэх юм уу байр суурь илэрхийлмээр санагдаад байна л да. Бид бол одоо томлогтой бол хүн ороод ирдэг. Чөлөөлөгдөд юм уу хүсэлтээр гэдэг юм уу өвчтөө чөлөөтэй гэхээр зэрэг тухайн урд өмнө томлогдсон нөхрийнхөө ажил үр дүнг тооцох юм байхгүйгээр явдаг. Энэ тогтолцоо Монгол улс бүр ужиг болцсон. Саванга хорон дээр ч гэсэн бараг өргөдлийн авч үзэл нарийн цаашаа танилцлагүйгээр л оруулаад ирлээ. Орж ирсэн саналаар нь явж гинэ л гэх. Ийм байж болохгүй шүү дээ. 6 сар ажиллаа гэж энэ бол зүгээр нэг албан тушаал биш. Монгол улсын зэвсэг төвчний Масств-ийн дарга гэдэг бол улс орны аюулгүй байдал тусгаар тогтол цаашлаад хариул олон юм болох байх. Тэгэхээр энэ 6 сарын хугацаанд гэдэг юм магадгүй одоо сая Монгол улсын хэмжээнд төмөр замтаа холбогдуулаад дэд үсгээл Батлан хамгаалгын яамны чиглэлээр цэргийн одоо анги нэгтгэлүүдийг оролцуулж байгаас ахвал олон ажил яригдчихэж байгаа шүү дээ. Тэгээ ямар үр дүн гараад түрүүн маань бас хүсэлтээр хэрвээ өгөөд явж байгаа бол тодорхойсон ажил үр дүнгийн бас нэг тооцоо зөв бол зөв, сайн бол сайныг бас яриа хэлээ явдаг. За улсын нууцлалын зэрэгэлтэй юм бол би нэхэд байхгүй л дээ. Ядахтай энэ чи үр дүн тоосдог ийм механизм байхгүй учраас явлаа гэхээр явсан нэг нь эргээд хардаг ч юм байхгүй. Үнэхээр л одоо урт удаан хугацаар имчилгээтэй юм бол тодорхой хэмжээнд бас одоо ийм учир шалтгаан байгаа нь тэгээд гэдгийг бас арай нэг жоохон тодтогсон бол зөв байсан болов уу гэж бодож байгаа. За мэдээж одоо шинээр томилогдож байгаа ганц зориг бригадын генералд одоо юу хэлэх вэ? Саяын гишүүдийн хэлж байгаа болгоны ард бол Батлан хамгаалах үйлсийг зөв зохистой цаашаа авч явах, ялангуяа Батлан хамгааллын яамтай харилцсан нэгт уялдаатай байх. Саяын гишүүдийн хэлж байгаа үнэхээр тэр байршлаас ахуулаад цэрэг цагдаагийн гэдэг юм уу анги нэгтгэлтэй холбоотой газартай холбоотой асуудал маш их яригддаг юм байна лээ шүү дээ. Тэр бол үнэн шүү. Тэрийг одоо үнэхээр зэгцлэхгүй бол санаатаа сансургаар чөлөөлөх, эсвэл хувийн эзэмшил шилжүүлэх, эсвэл газрын ашигт малтамлын хэмжээнд цаашаа шилжүүлэхээс ахуулаад янз янзын ийм завхарсан одоо заавал үйлдэлүүд их нилээдгүй яригддаг шүү дээ. Энийг бол зэгцлэх гэж л би одоо энэ итгэлийг дааж энд одоо нэр дэвшиж орж ирж байгаа гэж ойлгож байгаа. Бас тодорхой хугацааны дараа тэг яасан мэддэхгүй ингээд эсвэл одоо тэгээд удирдлага гэдэг юм уу дээд төвшөнд ойлголцоогүйгээс болоод бас одоо болиогод салж ах үедээ гэж. 6 сар гэдэг бол маш хариуцлагагүй шүү дээ. Анханасаа яах гэж Ганбат гэдэг хүнийг томилсон. Энэ бол дэндүү шүү дээ. Зөвхөн хэн нэгэн нэгж газрын эрхэлсэн одоо ажил хариуцж байгаа албан шалтгаан биш шүү. Тэгээ энийг бол Монголын ард түмэн бүгд л харж байгаа шүү. 6 сар болоогүй байж байгаа сольж яана гэдэг. Эсвэл цаана ямар нэгэн далд эдийн засгийн гэдэг юм уу янз янзын алдаа онооны ард
би энэтэйгээ үл ойлголцсны ард чөлөөлж байгаа юм биш байгаа гэдэг хардталтай байгаа бас үүсэхгүй шүү гэдгийг бас энэ ялдамт хэлье. Хэрвээ янз бүрийн алдаа оноо байдаг бол зас залруулаад нөгөө нийгмийн салбарт хэрэгжүүлж байгаа, дэд үтсэд хэрэгжүүлж байгаа ажил үйлсээ хурддах, түргэтгэх маш богино хугацаанд дуусгахаас ахуулаад Монгол улсын эдийн засагт маш чухал байгааг бас онцгой анхаарч одоо ажиллахыг хүсье. Өөр одоо хэлэх юм алга да. За Нямагийн хөлцөд асуудал ойлж байгаад бол киноход орж ивэл эхний татхад дараагаас уур. Одоо санал хурлаж яваш. За Нямагийн хөлт гэж. За бол гишүүний асуултанд хариулъя. Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагч зэвсэг түвшний жанжин штабын даргыг томилдог. Томилготой улсын их хурлаар зөвшөлдсдөг. За халах солихтой бол өөрөө одоо шийддэг ийм хуультай. Гандраг генералын хувьд бол цэргийн мэргэжлийн удирдлагын дээд байгууллагад ажилласан, бодлогын түвшинд ажиллаж байсан, цэргийн ангиудад ажилласан, цэрэг талбайсан хугацаа, боловсрол, туршлага мэргэжлийнхээ хувьд бол энэ хуулиар тодорхой журмуудаар тавигддаг шалгуур үзүүлэлт болцлуудыг хангасан хүн гэж үзэж байгаа. Тийм учраас ерөнхийлөгч нэр дэвшүүлж байна. Би сайдын хувьд дэмжиж байгаа. Энэ хуулиараа бол зөндөө зэвсэг түвшний ерөнхий командлагч хоёр удирдлагатай юм шиг юм ажилтдаг хүн. Бүр хуулинд зэвсэг түвшний жанжин штабын дарга Батлан бол сайдын удирдлагын дор ажиллана гэсэн үгтэй. Гэхдээ томилдог хүн ерөнхийлөгч юм байгаа. Миний хувьд дэмжиж байгаа. За энэ зүгээр дашрамд сая гарсан зарим асуудал дээр товчхон хэлчихье. За төрийн бүс байгууллагатай холбоотой асуудал байна. 2-3 тийм байгууллага байгаа. За энэ дээр бол миний хувьд яамны зүгээс за өмнө ажиллаж исэн жанжин штабын дарга нарын аттай хамт ажиллаж исэн 2 жанжин штабын дарга нарын зүгээс тавьж байгаа шаардлага гэвэл яг албаа хашиж байгаа цэргийн албан хаагч нар ийм ажиллагаануудад төрийн бүс байгууллагын ажиллагаануудад алба хашиж байгаа офицерууд шууд бичлэн оролцож болохгүй гэсэн юм шаардлагыг хатуу тавьж байгаа. За байгууллагуудын хүсэлтээр тухайлбал нэгдмэл Монгол улсын иргэд залуучуудад сэргийх хорон хүмүүжүүлэх болох сургалт хийгч байдаг юм уу гэх мэтчлэн олон нийтийн дунд зохиодог хуулийн хүрээнд явуулж байгаа үйл ажиллагаанд нь бусад төрийн бус байгууллагуудад үзүүлж байгаа тусламжтай адилхан тийм л тусламж болж санах хэмжээр үзүүлж яваа гэж байгаа. Хичээл ном заах, их орон хүмүүжил олгох, цэрэг иргэний харилцааг бэхжүүлэх чиглэлээр түүнээс тэр ямар нэгэн хуулиас гадуур Монгол улсын үндсэн хууль бус хууль тогтоомжийг давьдсан юм ярьдаг, шаардлага тавьдаг, үйл ажиллагаа явуулдаг энэ зүйлүүдийг бол дэмжиж болохгүй гэсэн юм байр суурьтай байгаа. Ер нь үндсэн хуулиар Монгол улсын Батлан амгалан зэвсэг түвшний салбар иргэний удирдлагатай салбар 92 оноос хойш юм байж явж ирж байгаа. Батлан амгалах яамны өөрийнх нь хийдэг гол ажлуудын нэг бол үнэхээр одоо түрүүчийн олон гишүүд хэлсэн шиг энэ цэрэг иргэний харилцааг бэхжүүлэх, иргэний хяналтыг сайжруулах, цэргийн албан хаагчдын нийгмийн хамгаалал, хүний эрхийн асуудалд онцгой анхаарах чиглэлээр ажиллах ёстой. Эмчүүднээс би сая жанжин штабтай хамтраад яриа сайдын зөвлөөр манай энэ хяналтын тогтолцоо бол бас давхарцсан зүйлүүд нэлээ их байсан. Жанжин штаб Батлан амгалах яам хоёр одоо давхар хийдэг, зэрэг хийдэг, тэр дундаас нь бас юм үлддэг, эсвэл дунд нь орхигддог. Ингээд Батлан амгалахын ерөнхий хяналт шалгалтын тогтолцоог шинжил тушаал баталсан. Энэний дагуу зохион байгуулж эхэлж байгаа. Цэргийн мэргэжлийн байгууллагууд бол яг мэргэжлийн чиглэлээр явуулдаг хяналт үйл ажиллагаагаа тэн дотроо цэргийн албан хаагчдын өдөртмийн үйл ажиллагаа, хөдөлмөрийн аюулгүй байдлыг сахилах, хариуцлага, зэвсэг техникийн ашиглалт, шинжил энтэй холбоотой асуудлыг голчлон. За яамны зүгээс бол иргэн цэргийн харилцаа, иргэний хяналт, санхүүгийн хяналт энэ За гişүүд асуулт асууж үг хэлж дууслаа. Одоо байнга орооны сандаар зэвсэг түвшний жанжин штабын даргаар
Довчин сүрэнгийн ган зэргийг томилох саналыг дэмжиж гисэн саналын томьёолоор санал хураана. За санал хураалтад гишүүд бэлэн байгаа юу? За санал хураалтыг дэмжиж гисэн томьёолоор санал хурааж байна. Санал хураалтад 52 гишүүн оролцож 40 гишүүн дэмжиж 76.9% саналаар санал дэмжигдлээ. За санал хураалтын дүнг Монгол улсын ерөнхийлөгчд бичгээр мэдэгдэнэ. За дараагийн асуулт орно. Монгол улсын нэгдсэн төсвийн 2018 оны гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайлан болон Монгол улсын 2018 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг тогтоолын төслийн 2 дахь хэлэлцүүлгийг явуулнаа. Засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайлан төсвийн гүйцэтгэлийг батлахад засгийн газрын гишүүд бүгд оролцох учиртай шүү. Хуультай. За төсвийн зарлагын хяналтын дэд хорооны санал дүгнэлтийг улсын их хурлын гишүүн төсвийн зарлагын хяналтын дэд хорооны дарга Наран туяа танилцуулнаа. Наран туяа гишүүнийг эндэрт урьж байна. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2019 оны 6 дугаар сарын 17-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын 2018 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлан Монгол улсын 2018 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийн 1 дахь хэлэлцүүлгийг улсын их хурлын чуулганы 2019 оны 10 дугаар сарын 1-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж төслийг 2 дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн зарлагын хяналтын дэд хороо болон байнгын хороодод шилжүүлсэн. Монгол улсын их хурлын холбогдох байнгын хороод 2019 оны 10 дугаар сарын 2-оос 3-ны өдрүүдэд төсвийн гүйцэтгэлийг хэлэлцэж гарсан санал дүгнэлтэд төсвийн зарлагын хяналтын дэд хороонд ирүүлсэн бөгөөд тус дэд хороо 2019 оны 10 дугаар сарын 3-ны өдрийн хуралдаанаараа эдгээр санал дүгнэлтийг сонсож нэгтгэн гаргасан санал дүгнэлтэд та бүхэн танилцуулж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2018 оны нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн орлого 9 их найд 345 тэрбум төгрөг төрж төлөвлөснөөс 26.2% буюу 1 их найд 940 тэрбум төгрөгөөр давж биелсэн бөгөөд нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн орлогын 88%-ийг татварын орлого, 12%-ийг татварын бус орлогоор бүрдүүлжээ. Монгол улсын нэгдсэн төсвийн орлогын гүйцэтгэлийг төсөв тус бүрээр навч үзвэл улсын төсвийн орлого 1 их найд 817 тэрбум төгрөгөөр, орон нутгийн төсвийн орлого 98 тэрбум төгрөгөөр, нийгмийн даатгалын сангийн орлого 178.9 тэрбум төгрөгөөр, эрүүл мэндийн даатгалын сангийн орлого 35.1 тэрбум төгрөгөөр тус давж биелсэн байна. Монгол улсын 2018 оны нэгдсэн төсвийн нийт зарлага ба цэвэр зээл 9 их найд 317 тэрбум төгрөг төрж төлөвлөснөөс 717 тэрбум төгрөгөөр дутуу буюу 92% гүйцэтгэлтэй гарчээ. Монгол улсын нэгдсэн төсвийн зарлагын гүйцэтгэлийг эдийн засгийн ангиллаар навч үзвэл урсгал зардал 337.7 тэрбум төгрөгөөр, хөрөнгийн зардал 378.1 тэрбум төгрөгөөр, эргэж төлөгдөх цэвэр зээлийн зардлыг 2.1 тэрбум төгрөгөөр дутуу зарцуулсан байна. Монгол улсын нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийг 2 их найд 630 тэрбум төгрөгийн алдагдaltaй байхаар төлөвлөснөөс гүйцэтгэлээр 27.9 тэрбум төгрөгийн ашигтай гарсан байна. 2018 онд улсын төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 353.5 тэрбум төгрөгийн алдагдaltaй, орон нутгийн төсвийн тэнцэл 6.6 тэрбум төгрөгийн, эрүүл мэндийн даатгалын сангийн төсвийн тэнцэл 99.3 тэрбум төгрөгийн, нийгмийн даатгалын сангийн төсвийн тэнцэл 275.4 тэрбум төгрөгийн ашигтай гарсан байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2018 оны төсвийн гүйцэтгэлээр татварын орлого нийт дүнгээрээ давж биелсэн боловч
автобензин, дизель төлш, дотоодын тамхины онцгой албан татварын орлого, байгалийн нөөц ашигласны төлбөр зэрэг орлогууд дутуу бүрдүүлсэн байна. Зарим гол нэр төрлийн татварын орлогыг өмнөх оны гүйцэтгэлээс доогуур төлөвлөсөнтэй холбоотойгоор орлогын албан татвар, нэмэгдсэн өртгийн албан татвар төлөвлөснөөс давсан нийт орлогын гүйцэтгэлд голж нөлөөлсөн асуудал байна. Цаашид төсвийн зарлага санхүүжилтийн их үүсвэрийг бүрдүүлдэг татварын орлогын бүрдүүлэлтийг жигд хангаж орлогыг бодиттой төлөвлөх шаардлагатай байгааг үгээр харуулж байна. Мөн нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн орлого өмнөх оныхоос 2 их найд 70 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн нь татварын орлогын нэр төрөл болон орлого төвлөрүүлэх бааз суурь нэмэгдснээс бус эрдэс бүтээгдэхүүний борлуулалтын хэмжээ болон нэгжийн үнийн өсөлт, ханшийн зөрүү, мөн импортын 35.5% өсөлт голлон нөлөөлсөн байгааг анхаарах нь зүйтэй. Орон нутгийн төсвийн нийт орлогын 49.9%-ыг тухайн орон нутгаас төвлөрүүлж байгаа орлого 6.5%-ыг нь улсын төсвөөс олгодог санхүүгийн дэмжлэг, 40.40%-ыг нь тусгай зориултын шилжүүлэг, 3.2%-ыг орон нутгийн хөгжлийн нэгдсэн сангийн шилжүүлэг хэзэлж байгаа нь цаашид орон нутгийн бие даасан байдлыг бэхжүүлэх, төвлөрлийг сааруулах үүднээс орон нутгийн төсвийн орлогын төрөл дүнг нэмэгдүүлж орон нутгаас төвлөрүүлж байгаа орлогыг тухайн орон нутагт нь үлдээдэг болох нь зүйтэй байгааг харуулж байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх төсөл арга хэмжээний санхүүжилтэд 2018 онд 683.3 тэрбум төгрөгийн санхүүжилтийн их үүсвэр батлагдсанаас 580.2 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгож 108 тэрбум төгрөгийн их үүсвэрийг ашиглаж чадаагүй байна. Хөрөнгө оруулалтын хэрэгжилтийн төсөл арга хэмжээний тоогоор нь авч үзэх юм бол 86.9%, санхүүжилтийн их үүсвэрийн ашигласан байдлаар нь авч үзэх юм бол 84.9% гүйцэтгэлтэй байгаа нь улсын төсвийн хөрөнгө оруулалтын энэ төлөвлөлт, хэрэгжилт, хяналт хангалтгүй байгааг харуулж байгаас гадна худалдан авах ажиллагааг хугацаа алдан зохион байгуулж байгаатай холбоотой гэж үзэж байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалт дутуу зарцуулагч шалтгаан нь тендерийн зохион байгуулалтаас 16.5 тэрбум төгрөгийн ажлын гүйцэтгэл гараагүйгээс 86.6 тэрбум төгрөгийг дутуу зарцуулсан харагдаж байна. Засгийн газрын 2018 оны үрийн үлдэгдэл 22 их найд 367 тэрбум төгрөгт хүрч 16 оныхоос 3.9%-аар буюу 471.4 тэрбум төгрөгөөр өсч 2017 оныхоос 1.7%-аар буюу 384.6 тэрбум төгрөгөөр буурсан бөгөөд үрийн үлдэгдэлд гадаад зээл 50.1%, гадаад үнд цаас 34.2%, дотоод үнд цаас 7%, засгийн газрын үрийн баталгаа 5.1%, төсвөөс эргэн төлөгдөх концесс 3.6%-ийг эзэлж байна. Засгийн газрын үрийн өнөөгийн үн цэнээр илэрхийлэгдсэн үлдэгдэл дотоодын нийт бүтээгдэхүүний 58.3%-тай тэнцэж өмнөх оноос 15.5 пунктээр буурсан нь төсвийн тогтвортой байдлын тухай хууль тусгагдсан тусгай шаардлагыг хангаж байгаа хэдий ч энэ дүн өндөр хэвээр байна. Засгийн газрын 2018 оны санхүүгийн нэгдсэн тайлангаар нийт хөрөнгө 56 их найд 770 тэрбум төгрөгт хүрч өмнөх оныхоос 24.7% буюу 11 их найд 248 тэрбум төгрөгөөр өссөн. Үүний 10 их найд 270 тэрбум төгрөг нь хэрэгэлтийн бос хөрөнгө байна. Үндсэн хөрөнгийн дахин үнэлгээ хийсэнтэй холбогдуулж 7 их найд 430 тэрбум төгрөгөөр энэ дүн өссөн хэдий ч худалдан авсан үндсэн хөрөнгө нь 414.9 тэрбум төгрөг, хандив 356.9 тэрбум төгрөг, урт хугацаат хөрөнгө оруулалт 923.8 тэрбум төгрөгөөр өссөн нь нийт дүнгээрээ энэ өсөлтөнд нөлөөлсөн байна. Монгол улсын үндэсний аудитын газраас засгийн газрын 2018 оны санхүүгийн нэгдсэн тайланд хийсэн аудитаар эргэн төлөгдөх хугацаа хэтэрсэн зээл ашиглагч байгууллагын санхүүгийн тайланд бүртгүүлгүй нийт 1 их найд 6 тэрбум төгрөгийн авлага бүртгэлтэй байна. Татан богдсон Капитал банкнд байсан төсвийн байгууллагын харилцах хадгаламжийн дансны үлдэгдэл 245.4 тэрбум төгрөг, дамжуулан олгосон зээлийн авлага 5.1 тэрбум төгрөг, нийт 250.5 тэрбум төгрөгийн эргэн төлөгдөх нь эрсдэлтэй авлага байсаар байна. Засгийн газрын тусгай сангийн холбогдох журмын дагуу шалгуурыг хангаагүй төсөл арга хэмжээг санхүүжүүлж зээл олгосон
зээлийн эргэн төлөлт хангалтгүй хөрөнгийг үр ашиггүй зарцуулсан зэрэг зөрчлүүд байгаа нь аудитын дүгнэлтээр хязгаарлалтай дүгнэлт өгөх үндэслэл болсон байна. Төсвийн ерөнхийлөгчийн захирагчдын санхүүгийн нэгдсэн тайланд хийсэн аудитын дүгнэлтэд гүйцэтгэлийг бүрэн хүлээж аваагүй байхдаа үлдэгдэл төлбөрийг шилжүүлдэг, норм нормативын сангийн орлого зардлыг төлөвлөж батлуулаагүй, шилэн дансны хуулийн хэрэгжилт хангалтгүй байгаа, санхүүгийн тайлан алдаатай, нягтлан бодох бүртгэлийн тухай болон бусад холбогдох хууль журмыг зөрчсөн, төсвийн ерөнхийлөгчийн захирагч харьяа байгууллагуудын төсвийн хуваарийг баталгаажуулаагүй, бусдаар гүйцэтгүүлсэн ажил үйлчилгээний төлбөр хураамжийн зардлыг хэтрүүлэн зарцуулсан зэрэг нийтлэг зөрчлүүд байгааг анхаарч, илэрсэн алдаа зөрчлийг арилгах арга хэмжээ авч дөнгө улсын хурлаар хилцүүлэх, мөн татан буугдсан капитал банкнд байршиж байгаа харилцах хадгаламжийн дансны болон дамжуулан зээлэх үлдэгдлийг барагдуулж улсыг хохирлгүй болох тал дээр шаардлагатай арга хэмжээг авах нь зүйтэй байна. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2018 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг улсын хурлын байнгын хороод хэлцээд санал дүгнэлтээр төсвийн зарлагын дэд хороонд ирүүлсэн. Төсвийн байнгын хорооны хуралдаанд улсын хурлын гишүүн иш Арднасэд хөрөнгө оруулалтын санхүүжилт дутуу олгож байгаа нь төлөвлөлттэй холбоотой байгаад анхаарах. Улсын хурлын гишүүн ин амар заяа орон нутгийн бие даасан байдлыг хангах, орон нутагт үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуй нэгжүүдийг энэ татварын орлогыг тухайн орон нутгийн төсөв төвлөрүүлэх нь зүйтэй гэсэн саналуудыг тус бас гаргасан байна. Эдийн засгийн байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд төсвийн хөрөнгөөр гүйцэтгсэн ажил үйлчилгээний үр дүнд төрийн үйлчилгээнийг өртөг буурч чанар хүртээмж сайжирч буй эсэхийг үнэлэлт дүгнэлт өгөх. Төсвийн гүйцэтгэл санхүүгийн тайланд хийсэн аудитын дүгнэлтийн мөрөөр засгийн газар эрх бүхий албан тушаалтантай хариуцлага тооцдог байх. Гадаадын зээл тусламжийн хөрөнгөөр санхүүжүүлж буй төслүүдийн хэрэгжилтийн тайланг холбогдох байнгын хороодоор хилэлцэх, түрээсийн орон сууцны зах зээлийн хувийн хөвшилд суйрлан хөгжүүлэх боломжийг бүрдүүлэх, түрээсийн орон сууцыг орон нутагт барихад анхаарах, төрийн худалдан авалтын зар сонгон шалгаруулалтыг тухайн жилийн эхний улирал багтаан дуусгаж байх зэрэг саналуудыг гаргасан болно. Төсвийн зарлагын хяналтын дэд хороогоор тогтоолын төслийг хилцээд орон нутгийн суурь орлого зарлагын хэмжээг бодиттой төлөвлөхийн тулд норм нормативыг шинчлэх, салбарын яамдууд, аймагуудыг засаг даргатай гэрээ байгуулахдаа орон нутгийн төсвөөр хуулиар хэрэгжүүлэх чиг үүрэгт тусгагдаагүй ажлуудыг гэрээнд тусгаж байгааг анхаарах. Монгол улсад хэрэгжиж байгаа гадаадын хөрөнгө оруулалтын үр ашиг, хөнгөлтэй зээлийн эргэн төлөлтийг анхаарч энэ талаарх мэдээллийг улсын хурлд танилцуулж холбогдох шийдвэр гаргуулах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлаар жил бүрийн улсын төсвийн гүйцэтгэл балтгсантай холбогдуулан гаргасан авах хэмжээний тогтоол болон төсвийн зарлагын хяналтын дэд хорооны санал дүгнэлтээр өгөгдсөн үүрэг даалгаврын биелэлтийг шалгах ажлын хэсгийг төсвийн байнгын хорооноос байгуулан ажиллуулж тайланг 2020 оны 1-р улирал багтаан улсын их хурлд танилцуулах нь зүйтэй гэж үзлээ. Монгол улсын 2018 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж төсвийн зарлагын хяналтын дэд хорооноос хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2018 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлан, Монгол улсын 2018 оны төсвийн гүйцэтгэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн 2 дахь хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн зарлагын хяналтын дэд хорооны санал дүгнэлтийг хэлэлцэж тогтоолын төслийг баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Одоо ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Ажлын хэсэг Чимдийн Хүрлбаатар сангийн сайд, Дээд Занданбат Монгол улсын ерхий аудитор босоороо, Бүрэнбат Монгол улсын ерхий аудиторын орлогч бөгөөд тэргүүлэх аудитор, Сангийн яамнаас Батхуйг Сангийн яамны төрийн сангийн газрын дарга, Зоригт бат Сангийн яамны санхүүгийн бодлогын газрын дарга, Төвдөн дорж Сангийн яамны төсвийн хөрөнгө оруулалтын газрын дарга, Батхүү Сангийн яамны хөгжлийн санхүүжилт гишүүдийн газрын дарга, Батхүрл Сангийн яамны эдийн засгийн бодлогын газрын дарга, Мөнхс Сүх Сангийн яамны санхүүжилт тайлан бүртгэлийн хэлтсийн дарга, Үндэсний аудитын газар Наран Чимэг, Үндэсний аудитын газрын санхүүгийн аудитын газрын захирал бөгөөд тэргүүлэх аудитор, Мөнх Очир Үндэсний аудитын газрын гүйцэтгэлийн аудитын газрын захирал бөгөөд тэргүүлэх аудитор, Эсэнхбаатар Үндэсний аудитын газрын нийцлийн аудитын газрын захирал бөгөөд тэргүүлэх аудитор. За ажлын хэсгийг танилцууллаа. За төсвийн зарлагын хяналтын дэд хорооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүд.
Бат Эрдэнэ гишүүнээр таслаа. За эрхэм гишүүн Содон Зөндөө Эрдэнэ асуулт асуунаа. За баярлалаа. За улсын хурлын отхон чуулган эхэлж байна. Улсын хурл хэд олонгүй юу 65 судалтай Монгол Ардын нам засгийн эрх барьсан хуулийн хугацаа дуусахад 8 сар хүртээгүй хугацаа үлдлээ. За өнгөрч байгаа хугацаанд улс орны хөгжил ард түмний ажендад юу авч ирсныг дүгнэж цэгнэх хариуцлагатай чухал үе улсын хурлын сүүлчийн чуулган болж байгаагаараа энэ чуулган онцлогтой юм аа. За асуудлыг энэ өнцгөөс харуул улсын хурлын чуулганаар хилцэж эхэлсэн Монгол улсын 2018 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл удахгүй хэлцэх Монгол улсын 2020 оны төсвийн гүйцэлийг илрүүлэх онцгой чухал ажил бүтэлтэй улс төрийн чухал шийдвэр гаргах үйл ажиллагаа гэж харж байгаа. За эрхвэгчид эхнээсээ улсын хурлын эндрийг ашиглан өөрсдийгөө магтандуулах олон нийтэд таалагдах тархи ухаалтыг өргөн сарвайтай явуулж байгааг харж байна. За энэ удаад Монгол улсын 2018 он нэгдсэн төсвийн гүйцэлтэй холбогдож эрхвэгчдийн зүгээс хийж тайлбарлаж байгаа асуудал дээр хоёр асуулт тавья гэж бодож байгаа. За нэгд нь Монгол улсын нэгдсэн төсөв 2018 онд 27.9 тэрбум төгрөгийн ашигтай гарсан тухай одоо ам мэдэн өөрсдийгөө магтаж байгаа. За манай улсын мөнгөний идэвч дотроо мөнгөтэй үлдэнэ гэдэг хинч сайхан сонсогдох нь аргагүй. Гэхдээ сангийн сайдын магтан дуулж улсын хурлын гишүүд уулган төрлөг өргөж байгаа энэ үзүүлэлт тайлангаар цаасан дээр гаргасан дансны зөрүү болохоос бодиттой гарсан ашиг биш болох нь үндэсний аудитын газрын аудитын тайлангаас тодорхой харагдж байна. За уг тайлангийн 12 дугаар хуудсанд 2-3-3 гэсэн заалтыг анхааралтай уншвал засгийн газар 2018 онд төсвийн алдагдлаа гадаадаас нэг их 275 тэрбум 500 сая төгрөгтэй тэмцэх валютын зээл авч нөгсөн тухай бичсэн байна. 2018 бол манай улсын зах зээлийн хувьд бол их таатай он жил байсан. Тэгээ яагаад ийм одоо хэмжээний зээл авсан? За бараг 2 их 80 төгрөгийн төсвийн алдагдал төлөвсөн эдийн төсвийн орлого маань төлөвснөөс 2 их 80 гаруй төгрөгөөр давж биелсэн. Төсвийн зарлага төлөвснөөс 700 гаруй төгрөгөөр хэмнэсэн байхад валютын зээл авч төсвийн алдагдлыг нөгсөн улмаар улсын гадаад иргэний үдөөснийг ноцтой алдаа гэж үзэхээс өөр аргагүй ийм байдал харагдж байгаамаа. За хоёрт нь төсвийн давсан орлогыг хэн юунд зарцуулсныг улсын хурл одоо асуухгүй тойруулж бүдгэрүүлж өнгөрөхийг оролдож байна. За төсвийн төлсөн зардлыг 700 тэрбум төгрөгөөр хэмнэсэн төлөвсөн орлогоо 2 их 80 төгрөгөөр одоо нэвдэж алдагдал нөхцөл зорилгоо 1.3 их 80 төгрөгтэй тэмцэх гадаад зээл авч ашигласан тухай дээр дурсныг бас дахин сануулъя. Улсын хурл татвар төлөгчдийн давуулж төлсөн 2 их 80 төгрөгийн төсвийн орлогыг юунд зарцуулсныг засгийн газраас наривчлан асуух ёстой. Гэтэл ингэлгүй гурилдаад өнгөрч байна. Төсвийг өөрөөр хэлбэл татвар төлөгчдийн мөнгийг юунд зарцуулахыг шийдвэрлэх онцгой бүрэх зөвхөн улсын хурлд байдгийг та бид мэднэ. Төсвийн давсан орлого 2 их 80 гаруй төгрөг бол манайд асар их мөнгө. 2018 оны төсвийн нийт орлого 20% тэнцэж байгаа ийм мөнгөө татвар төлөгчдийн төлсөн энэ их мөнгөний хуваарлах шийдвэрийг улсын хурлаар гаргуулдаггүй. Засгийн газар дуур мэдэн зарцуулсан тухай ноцтой асуудлыг би энд өнөөдөр тодруулах шаардлагатай гэж үзэж байна. За төсвийн сахилга бат ямар байгааг энэ одоо үйл явдал бол харуулж байгаа. За төсвийн орлогын хангалуун жил 2018 онд төв төрийн сангийн данснаас 853.2 тэрбум төгрөгийн их үүсвэргүй зарлагын гүйлгээ гарч засгийн газрын тусгай сонгуудын үлдэгдлээр түүний дотор нийгмийн дадлын сан, эрүүл мэндийн дадлын сангийн чөлөөт үлдэгдээс зохицуулт хийж их үүсвэрийг дутагдыг хаасан байж болзошгүй ноцтой асуудлыг сангийн сайд ерөнхий аудитор аль нь зориуд нууж байгааг энд бас зохиж дурдах шаардлагатай гэж үзэж байгаамаа. Тэгэхээр энэ мэтлэн асуудлууд мөн 853.2 тэрбум төгрөгийн төрийн сангийн нэгдсэн данснаас бүрдүүлж санхүүжүүлсэн байна гэх дээрх ноц. За Эрдэнэ гишүүн нэмэлт 1 минут. Тэгээ энэ асуудлууд дээр тодорхой тайлбарууд авмаар байгаа. Үндэсний аудитын газраас ирүүлсэн засгийн газрын 2018 оны санхүүгийн нэгдсэн тайланд хийсэн санхүүгийн аудитын тайлангийн 16 дугаар хуудсанд төв төрийн сангийн зарлагын их үүсвэрийн дутагдал 853.2 тэрбум төгрөгийг төрийн сангийн нэгдсэн данснаас бүрдүүлж санхүүжүүлсэн байна гэж дээрх ностой асуудлыг ганцхан өгүүлбэрээр маш бүдэгхэн тэмдэглэж оруулсан байна. Төсвийн сахилга бат төсвийн хяналт маш цул байгааг нэг тул жишээ бол энэ юм аа. Тийм учраас 853.2 тэрбум төгрөгийн зарлагын гүйлгийг нэг үржлэн гаргуулж дутагдлыг төрийн сангийн нэгдсэн данснаас эрхэн бүрдүүлсэнийг мөн гаргаж улсын хурлд тайлбар шаардлагатай гэж үзэж байгаа. Тэгээ энэ хоёр
асуудал дээр тодорхой хариулт өгөхийг одоо асуудал ирээд суусуудаас одоо асуумаар байна. За ер нь бол одоо 27.9 тэрбумын ашигтай гарсан гэж өөрсдөө магтан дуулж байгаа энэ төсвийн талаар энэ хоёр асуудал дээр тайлбар авъя дээ. За наран туяа дарга асуултанд хариулна. Төсвийн зарлагын хяналтын дэд хорооноос л асуулт асууж хариулж байгаа. За Хүрлбаатар сайд. За 2010 оноос хойш бол анх удаага тэнцвэржүүлсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл бол ашигтай гарсан. 27.9 тэрбум төгрөг ашигтай гарсан. Энэ бол өөрөө олон улсын аргачлалаар бодоо гаргаад ирдэг. Нөгөө хүмүүс хуурдаг ч юм уу өөрсдөө магтах зорилтоор гаргадаг тоонууд бол биш ээ гэдгийг би нэгдүгürt нь хэлмээр байна. Энэ бол бодиттой зүйл. Зүгээр энэ төсвийг ашигтай гаргахад одоо голдож нөлөөлсөн зүйлүүд нь юу вэ гэхээр нэгдүгürt нь бол энэ эдийн засгийн идэвхжэлт бол нэлээд сайн өгдлөө. 13 оноос хойш тасралтгүй улсын эдийн засаг бас идэвхжиж байна. За аж ахуйн нэгжүүдийн үйл эдийн засаг идэвхжихээр аж ахуйн нэгжүүдийн төлөх татвар нэмэгдэж байна. Урд өмнө төлж чадхаа байцсан дампуураад хаалгаа ажилласан аж ахуйн нэгжүүд үд хаалгаа нээгээд татварт үүссэн байсан өөрөө төлөөд ингээд явж байгаа. Энэ бүгд бол нөлөөлж байгаа гэдгийг хэлье. За гадаадын зээлийг авч хаш төсвийн алдагдлыг нөхсөн гэж байна. Харин яг энэ эсэргээрээ яригдана шүү. Гаднаас авсан зээл бол зөвхөн зардал дээрээ бүртгэгдээд явдаг. Тэгээ дараа нь орлого дээрээ бүртгэгдэхгүй төсвийн доотх тэнцлээс энэ нэргэж санхүүжигдэж явагддаг ийм агуулгатай зүйл. Тэгэхээр энэ гадны зээл гэдэг нь та бүгдээрээ мэдж байгаа бах. Энэ томоохон төслүүд байна. Шинэ онгоцны буудал. За энэ аймаг орон нутгуудын хооронд явж байгаа автозам. За бусад зам зэрэг ийм бүтээн байгуулалтын шинжтэй ажлуудад бол энэ зарцуулагдаад явсан гэдгийг би хэлье. Тэгэхээр тэр зээлийн хөрөнгөөр төсвийн алдагдлыг нөхсөн гэсэн ойлголт бол байхгүй гэдгийг нэгдүгээр хэлмээр байна. 2018 онд бид нар $1 төгрөгийн нөгөө гой нэртэй бондууд гаргаагүй. $1. Арилжааны банкудаас бид нар $1 төгрөгийн зээл аваагүй. Харин эсэргээрээ хөрс сүхийн засгийн газар бол 7.5 их 80 төгрөгийн өрийг буцааж төлсөн байж байгаа. Энэ бол бүгдээр тоогоор байсан. Таны асуулгаар бид нар бүх тоогийг бол хөргүүлээд өгсөн байгаа гэдгийг хэлье. Дээр нь саяас нөө эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгалын сангаас аваад энэ төсвийн алдагдлыг нөхцөн байж магадгүй гэж. Бид нэр тэр мөнгнөөс аваагүй. Авах шаардлага байхгүй. Урд нь энэнд банкнд байршуулдаг байсан юм л. Тэгээ капитал банк дампуурахад энэ хоёр сангаас нэлээд хэдэн онд 14, 15 онуудад байрсан мөнгө одоо алдагдчихад байж байгаа. Энийгөө бид нар эргүүлж олж авахын төлөө бол ажиллаж байгаа гэдгийг би нэгдүгээр хэлмээр байна. Тэгэхээр юуны өмнө энэ 14, 15 он, 16 онууд дээр байршигдсан мөнгийг буцааж олж авах нь бидний гол зорилго байгаа. Энэ 20 онд бол нэлээд анхаарал тавьж ажилланаа. Бид нар бол энэ сангуудаас бол мөнгө авах хэрэгцээ шаардлага байхгүй. Төрийн сангийн өөрийнхөө одоо үйл ажиллагаагаараа бид нар бүх санхүүжилтээ зохицуулж явж байгаа. Дахиад хэлье, $1 төгрөгнийч гадаад гой нэртэй бондуудыг бол гаргаагүй. Арилжааны банкудаас $1 төгрөгийн зээл аваагүй. Харин урд өмнө хоримтлагдаад байсан нийтдээ 7.5 их 80 төгрөгийн үр зээлийг төлсөн. Дээр нь улсын төсвүүдээр батлагч ирсэн энэ бүх зардлуудыг бид нар бүгдийг санхүүжүүлээд тэгээд явсан. Ингээд төсөв бол ашигтай ажилласан гэдгийг би онцгойлж хэлмээр байна. За Эрдэнэ гишүүн нэмэлт 1 минут. Ингээ манай хурлын сайд ингээ баримтын хутлаа ярих юм. Ямар шаардлагатай ч байдгийг тэгээд олон түмний тархийг угаахаар гоё байдаг юм аа. Та сангийн сайд болохоос хутлаа ярьдаг хүн биш шүү дээ. Хариуцлагатай байл та. 853 тэрбум төгрөгийн асуудал үүсчихэд энийг тайлбарлахгүй. 2 их 80 төгрөгийн зардлыг
ямар юмд юун зарцуулсныг тайлбарлахгүй юм. Тэгээд гадаад их усрээс өчнөө их 80 төгрөгийн гадаад валютын зээл авсан тоо баримтаар надад дансан дээр чинь суудсан байна. Дээр нь үндэсний аудитын газрын дүнэлтэн дээр дурдсан байж байна. Тэр Капитал банкнд байгаа хөрөнгийн одоо юу дампуурах одоо компани одоо банкны үлдэгдэл дээр байсан гэж яриад худлаа яриад байгаа ч 14 15 оны нэг ч төгрөг байхгүй капитал дээр. Тэр харилцагын үлдэгдэл мөнгө төгрөгч нь татаад авах эрх нь одоогийн эрх багш та бүхэнд байгаа шүү. Тэр асуудлаа жоо хуулийн хүрээнд дээрээ. Хөрлөтөр сайд асуултанд хариулна. Эрдэнэ гишүүнээ над худлаа ярих ямар ч шаардлага байхгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ өөрөө нөгөө нэг 12-аас 16 онд завхруулаад 3-4 төсөвтэй үжсэн үе шиг биш. Одоо л ганцхан төсөвтэй. Түүнийхээ хүрээнд үйл ажиллагаагаа явуулж байгаа энэ бүгд нээлттэй ил тод шалгаад үзчих бүрэн боломжтой ийм зүйлээ. Тэгэхээр тэр Капитал банкн дээр тэр хулгай гарсан үнэн шүү дээ. Тэрийг одоо яаж мэлзээд юу ч гэж яриад нэмэр байхгүй. Эрдэнэ сайн санджав. За одоо Нямбатар гишүүн. Тодруулж хариулсан. За Нямбатар гишүүн асуулсан. Одоо эрүүл хэрэг. За Эрдэнэ гишүүн бүлэр. Нямбатар гишүүн байхгүй байна. Батмөр гишүүн. Асуултаас. Эрдэнэ гишүүн. За энэ 2018 оны гүйцэтгэлийг энэ тангин дотор баталсан за гүйцэтгэлийг бид нар ярьж байна. Гүйцэтгэл бол их боломжтой сайн гүйцэтгэлүүд гарч байгаа гэж ингэж үзэж байгаа. Үнэхээр буруу зөрүү юм байгаа бол миний цагийг Батмөр гишүүн асуулт асууж байна. Батмөр гишүүн асуулт асуултаа. Ой болцгоо. Эрдэнэ гишүүн бол. За Батмөр гишүүн асуулт асууж чангаар. 18 оны гүйцэтгэл бол бодит үрдүн бол гайгүй сайн гарч байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэ? Батмөр гишүүн болцсон уу? Асуултаа. За амар цай гишүүн болсон. Тэгээ асуултаа тэгээд өөрөө чанга асуу. За 2018 оны төсвийн гүйцэтгэл бол бас бодтой сайн үр дүн гарсан байна гэж ингэж үзэж байгаа. Энийг бол холбогдох бүх байгууллагууд нь хянаад үзээд яатсан тоondор бол ямар нэгэн одоо зөрүү байхгүй гэж ингэж үзэж байгаа юм. Хэд хэдэн анхаарах асуудлууд байна. Энэ дээр бид нэр цаашдаа анхаарахгүй болохгүй. Нэгдүгээрт нь гадаад өрийн асуудал. Монгол улсын нийт гадаад өр 27.9 тэрбум долларын өртөө болцсон байгаа. Засгийн газрын өр бол тууштай буурч байгаа 7 тэрбум барж буурсан. Өнгөрсөн жил одоо 3 орчим тэрбум долларын одоо гадаад өрийг барагдуулсан байгаа. Монгол банкны өөрийнх нь өр нь 1.8 тэрбум доллар байна. Тэгэхээр гадаад өрийг бол одоо бид нар онцгой одоо өргөлвөл Монгол улсын үндэсний аюулгүй байдлын хэмжээнд ингэж авч үзэхгүй бол өрийн хэмжээ бол нэмэгдээд байгаа. Нийт өр нэмэгдээд байгаа. Засгийн газрын өр бол буурч байгаа гэж бодож байгаа. За өрийн менежментийг маш сайн хийх юм шаардлага бол байна. Хоёрдугаарт нь Монгол улсын арчил зах зээлийн нийгэмшилсэн 30 жилийн хугацаанд худалдааны бодлогогүй явж байгаа. За яг худалдааны бодлого хүн бүр дур дураараа худалдаа хийгээ явж болдог байж. Хамгийн аюултай нь бол юу гэхээр дотоод зах зээлээ хамгаалж чадах. Монголд үйлдвэрлэл хөгжихгүй байгаа. Тийм учраас энийг одоо энэ үлдэж байгаа хугацаанд энэ худалдааны хуулийг баталж, худалдааны бодлогыг тодорхой болгож, дотоодын зах зээл хийж чаддаг зүйлээ дотооддоо хийх, ажлын байр бий болгох ийм шаардлага бол одоо хоёрдугаарт нь үүсэж байна гэж ингэж үзэж байгаамаа. Бас нэг санаа зовоож байгаа асуудал бол юу гэхээр ажилгүйдийн түвшин буурахгүй.
ялангуяа одоо дээд мэрэгжилтэй дипломтой ажилгуучид маш их олон болсон. Дипломтой учраас янз бүрийн ажил хийх юм сонирхолгүй. Зөвхөн одоо тэр дипломынхаа хэмжээнд контор суух ажил хайгаад байдаг. Тэр нь олддоггүй. Ийм одоо байдалтай байгаа. Тиймээс ажилгүйдлийн төвшин бууруулах чиглэлээр бас бодлогын хэмжээнд томоохон арга хэмжээнүүдийг авч ажиллах ийм шаардлага бол байна. За эдийн засгаа төрөлжүүлнэгээ бид нэр их олон жил ярьсан. За сайн төрөлжиж өгөхгүй байгаа. Гэхдээ би нэг 16 онд энэ засгийн газар хийцсэнгүйг шүүмжилж байгаа юм биш. Ер нь бол одоо манай энэ 30 жилийн хугацаанд л одоо манай байж байгаа юм л шүү дээ. Тэгэхээр энийг анхаарах юм шаардлага байна. Бас нэг анхаарах ёстой юм вөхөр эдийн засгийн идэвхжлэлийн төв газар Улаанбаатарт гол идэвхжил нь энд яваад байгаа. Өөрөөр хэлбэл Монгол хүний одоо монголчуудын нэг хүнд ногдох GDP дотоодын нийт бүтээгдэхүүн 4070 гэдэг. Гэтэл энэний чинь бараг нэг Улаанбаатарт оногч байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн $5,000 гараа явцсан. Одоо хамгийн хол хязгаар баян үйлгээд их бага хэмжээтэй байгаа. Тиймээс эдийн засгийн идэвхжлийг орон нутг руу чиглүүлэх чиглэлд бид нэр их бодлого ингэж боловсруулах ажиллах шаардлага байгаа юм. Дараагийн асуудал бол юу гэхээр энэ орлогын тэгш ус байдал. Тэр стагфляцийн хэлсэн үг байгаа шүү. Орлогын тэгш ус байдал дэлхийг сонионо гэж. Монголд бол одоо үнэхээр энийг одоо тооцох шаардлага байна. Дэлхийн 26 одоо хөрөнгөтэй хүний хөрөнгө 3.8 тэрбум хүний одоо орлоготой тэнцэж байна гэж. Монгол ч гэсэн одоо ялгаагүй яг нэг ийм харьцаа ингэж үүссэн байна. Тиймээс орлогын тэгш байдлыг хамгаалах, орлогын тэгш ус байдлыг арилгах чиглэлээр орлоготой болгох энэ чиглэлд одоо бид нэр бас нэлээд одоо бодож ажиллах хэрэгтэй. Баян хоосноороо ялгардаг зах зээлийн үндэс нь одоо нэг үр дүн боловч бодлого боловсруулж байгаа улсууд энэ дээр их том одоо бодлогын арга хэмжээнүүдийг авч ажиллах шаардлага бол байгаа юм байна. Бид нар бол 30 жилийн хугацаанд бол өдөр болгон хямралтай нүүр тулж байна. Энэ бол юу гэхээр Монгол төгрөгийн ханш унж байгаа, бараа бүтээгдэхүүний үн өсөж байгаа. Тэгэхээр бид нар энэ хямралыг одоо багасгах чиглэлээр хямралын эсрэг менежментийг Батмөр гишүүн нэмэлт нэг минут. Хямралын эсрэг менежментийг одоо сайн ажиллуулах ийм шаардлага бол байна гэж үзэж байгаа маань. Энэ зах зээлийн эдийн засгийн нэг чухал одоо нэг хэсэг нь бол энэ орон сууцын зах зээл байна. Энэ 21-р зуунд модон жорлонд визаас 40 бетоноор ус авдаг. Хааш одоо банзан хашаа бол одоо үнэхээр хоцрогдлын нэг жишээ болно. Ийм учраас бага өртөгтэй энэ одоо орон сууцын зах зээлийг дэмжих чиглэлд одоо бид нэр энэ 20 оны төлөвлөгөө энэ төр дээр төсвүүдээр нэлээд сайн гаргаж ирж ийм тавих шаардлага бол байна. За улсын төсвийн одоо басны гол функц нь бол орлогын дахин хуваарлт байгаа юм. Одоо орлого ихтэйгээс нь их авдаг, бага автаагаас нь бага авдаг. Ялангуяа одоо энэ байгалийн баялаг эзэмшиж байгаа улсуудаас орлогыг нэлээд сайн одоо авах ийм шаардлага бол үүссэн байна. Нэг шаталтай одоо өөрөөр татврын бодлого бол юу гэхээр тэр баян хоосны ялгааг бас ихсгээд идэг ийм судалгаанууд бол байдаг юм байна. Тийм учраас 18 оны энэ төсвийн сургамж бол юу гэхээр зэрэг эдгээр асуудлууд анхаарал. За наранд дараах асуултанд хариулна. За Батмөр гишүүний саяны хэлсэн ер нь цаашдаа энэ төсвийн засгийн газрын санхүүгийн тайлан төсвийн гүйцэтгэлийн талаар авч хэлцэхдээ хэд хэдэн зүйлийг анхаарах ёстой гэдэгтээ бол санал нэг байгаа. Үнэхээр саяны дурдсан 5 6 асуудал дээр бид нар илүү их анхаарахгүй болохгүй байна. За хэдийгээр 2018 оны манай санхүүгийн нэг ерөнхий үзүүлэлтүүд давж биелсэн, орлого давсан ер нь харьцангуй гайгүй байгаа ч гэсэн анхаарах олон зүйл байгааг үндэсний аудитын газрын дүгнэлтэнд ч сайн дурдсан байгаа. Сая бас зарлага нэлтийн дэд хорооны дүгнэлтэндээс бид нар анхаарах асуудал дээр бас акцент өгж саналууд оруулсан байгаа. Тэгээ ер нь цаашдаа сангийн сайд зүгээр энэ өнгөрсөн 17-18 онд эдийн засагт биднэрт гадаадын одоо бидний экспорт бүтээгдэхүүний үнийн өсөлт тоо хэмжээ нэмээд төсвийн бас сахилах хариуцлагыг сайжруулах гэдэг дээр валютын сантай хөтөлбөр хэрэгжүүлээд амжилтанд хүрж байгааг бид нар ерөөсөө үгүйсэхгүй байгаа. Гэхдээ яг дотооддоо үнэн бодит байдлаа ярихад бити ингэж реакцлж улс төрсөн үнэхээр хандж байгаа ч гэж хүсмээр байгаа. Яах аргагүй энд бол засгийн газрын дотоод дөр буурж байгаа ч гэсэн
ерөнхийдөө нийт бидний энэ өр дотор гадаадаас авж байгаа үр чинь 50.1% байна штэ. Гадаад зээл чинь эсэлж байгаа нь. Тэгэхээр ер нь бол энэ төсвийн захирагч болгон дээр гарч байгаа зүйлүүд дээр дүгнэлт хийх хэрэгтэй. Өмнөх оны засгийн газрын төсвийн гүйцэтгэлийг засгийн газрын санхүүгийн тайланг уг нь бол дараа оныхоо хагас жилийн одоо өмнө хагас жилдээ багтааж 6 сарын 30-наас өмнө хилцэж явах хэрэгтэй байгаа. Ингэж хилцдгийн үр дүн ач холбогдол нь юу гэвэл энэ гарсан алдаа зөрчлөө засаад дараагийн оныхоо төсвийг хэрэгжүүлэхэд анхаарах асуудал байхгүй юу? Тэгэхдээ өнөөдөр бид нар 2020 оныхоо төсвийг хилцэх гээд сууж яхад энэ гүйцэтгэлийг ярьж байгаа байхгүй юу? 2018 оныхоо ямар ч үр дүнгүй, ямар ч ач холбогдолгүй. Тэгэхээр энийгээ бол хилцэх асуудлаа оруулж ирэх хугацаагаач хуулийнхаа дагуу цаашдаа улсын хурл бас хилцэхтэй ч гэсэн энийг тэр хагас жилд нь багтааж хилцчиэмээр байна. Үр дүнгүй юм ярьж энд суугаад ямар ч нэмэргүй байгаа. Хоёрдугаарт нэгэнт 2020 оны төсвийн төсөл өргөө баригдсан. Дээр нь үндсэн хуультай холбоотой хориг яригдсан энэ үед энэ 18 оны төсвийн гүйцэтгэл бол айгүй формалны байдлаар хилцэгдээд өнгөрч байгаа шүү гэдгийг бас онцолж хэлмээр байна. Тэгээ энэ дотор байгаа хэд хэдэн тоон дээр бас аудитын газар санал тайлбараа өгчих нь зүйтэй байх. Түрүүн тэр Эрдэнэ гишүүн асууж ирсэн. Үнэхээр төрийн сангийн зарлагын их усүрдээ дутагдаад байгаа тэр 853.24 төгрөгийг төрийн сангийн нэгдсэн данснаас бүрдүүлж санхүүжүүлсэн энэ бол ноцтой зөрчлөө гэж бичсэн байж тээ. Яагаад энийг ноцтой зөрчил гэж бичсэн? Энд яг анхаарахгүй байгаа юм бэ гэдэг асуултанд нь Зандан Баттар хариулчих хэрэгтэй гэж бодож байна. За. Амар зайг шүү. Асуултсан. За баярлалаа. За төсвийн зарлагын хяналтын дэд хорооны мэдээллийг сонслоо. Тэгээд зарлагын хяналтын дэд хорооноос хэд хэдэн асуулт байна. Өчигдөр зарлагын хяналтын дэд хороо хуралцаан тэгээд дүгнэлт санал дүгнэлтийг бас бидэнд аль бисаар тавиагүй. Өнөөдөр чуулган дээр тавьж байна. Тийм болохоор энэ мэдээллийг асууж байгаа шүү гэдгийг бас онцолж хэлье. За ер нь 18 оны төсвийн хувьд бол сайшаалтай олон одоо тэмдэглэл тийм одоо тоо мэдээллүүд бол бий. Энэтэй бол санал нэг байгаа. Саар зүйлүүд бий. Энийг бас тулгымдсан асуудал болгож цаашид анхаарах асуудал болгож ярьж байгаа. Энэ гишүүдтэй би санал нэг байна. За тэр дундаа 18 онд нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийн сантай холбоотой том асуудал энд үүссэн шүү дээ. Яг энэ оны санхүүгийн жилд үүссэн байхгүй. Аудитын дүгнэлт байна л да. Энэ засгийн газрын тусгай сангийн холбогдох журмын шалгуур хангаагүйгээд тэгээ энэ санхүүгийн тайлангийн оршин байх, эрх ба үүрэг үнэн зөв байх гэсэн батламж мэдээллийг хангахгүй байна гэв. Гэтэл манай зарлагын хяналтын дэд хорооны санал дүгнэлтэн дээр энэ санал дүгнэлт гараагүй байна л да. Тэгээ энэ дээр ер нь та ямар байр суурьтай асуудал хандаж байгаа вэ? Яг энэ санхүүгийн тайланг уншаад үзэхэд нийт 47 тэрбумын төлөвлөгөөтэй 66 тэрбум төгрөгийн гүйцэтгэлтэй өнгөрсөн оны сангийн үлдэгдлээс нэг 19 тэрбум төгрөгийг зарцуулсан ийм асуудал байж байгаа. Тэгээ энэ дээр ер нь төсвийн зарлагын хяналтын дэд хороо ямар байр суурьтай байгаа вэ? Нэг дэх асуудал. За хоёр дахь асуудал энэ мэтлэн тулгымцсан асуудлууд нийлээд байна шүү дээ. Одоо сая гадаад зээлийн асуудал 50.1% хүрчлээ. Засгийн газрын өөр хичнээн буурсан ч гэсэн энэ бол бас анхаарал татах асуудал гээд шаардлагатай гэж үзвэл төсвийн зарлагын хяналтын дэд хороо энэ төсвийн гүйцэтгэлийг хилцэж яхад яг одоо энэ асуудлыг хилцэж яхад энэ улсын төсвийн гүйцэтгэл батлагтай холбогдуулан улсын хурлын одоо бие даасан ийм тогтоол гаргаад цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний асуудлыг боловсруулж орж ирэх ёстой л да. Би зайлшгүй орж ирэх асуудал тогтоолын төсөл зайлшгүй орж ирэх ёстой гэж харж ирсэн, оруулж ирсэнгүү энийгээ та нэг оруулж ирээч. Тэгээ ийм асуудалтуудтайгаа холбоотой. Энэ дээр бас одоо хэлэх бас нэг санал бол юу вэ гэхээр бас тулгымцсан асуудал байна. Хөрөнгө оруулалтын гүйцэтгэл бол маш бага хувьтай байсан шүү дээ 18 онд. Тэгээ түрүүн анхны хилцүүлэг хилцэхэд тэмүүлэн гişүү ярьж исэн. Нэг сумынхын цэцэрлэгийн асуудал. 18 оны төсөвт хөрөнгө оруулалт нь батлагдсан. Одоо 19 оны өнөөдөр 9 сар гэхэд нэг ширхэг шав нэг ширхэг шороогооч ухаагүй. Гэтэл санхүүгийн тайлангийн мөнгөн дүнийг хараад байхад 500 эдэн саяын төлөвлөгөөтэй тэрнээсээ 400 эдэн саяын гүйцэтгэл гарцсан. Яг уу одоо 18 оны жилийн эцсийн нөхцөл байдлыг бас хүндэтгэж болно. Өнөөдөр 19 оны 9 10 сар болчиход байхад яагаад энэ ажил хийгдээгүй байгаа юм бэ гэдэг асуудал бол би магадгүй 6 сард энэ асуудал гүйцэтгэл чуулганы нэгдсэн уралдаанд оруулж ирсэн бол энэ асуудлыг бид ярих боломж нөхцөл байхгүйсэн баг. Цаг хугацааны ирэхээр өнөөдөр 10 сард орж ирж байхад
Өнөөдөр өвөл гадаа хүйтэн болж байгаа барилгын ажил хийгдэхгүй нөхцөл байдал байхад эн чинь өөрөө 2 жил давнаад байхад хөрөнгө оруулалтын ажил нь хийгдэхгүй байна шүү дээ. Энэ бол маш их анхаарал татсан, маш одоо шаардлагатай ийм асуудал байгаа. Энэ дээр бас төсвийн зарлагын одоо хяналтын дэд хороо ямар байр суурьтай байгаа гэсэн асуудал байна. За дөрөвдөх нь болохоор төсвийн орлого зарлагын болон санхүүжилтийн бодлого нь макро эдийн засгийн энэ хандлагатай уялдаж байна гэж үзэж байна уу? Энэ дээр манай зарлагын хяналтын дэд хороо ямар дүгнэлт байр суурь байгаа. За тавдах нь Эрдэнэс 5 толгой гэх мэтлэн төрийн өмчөд одоо компаниуд бий. Тэрүүгээр маш их хэмжээний нүүрс экспортод гарч байна. Экспортод гарч байгаа нүүрсний гэрээ хилцэл тэнд шалгарч байгаа компаниудын сонгон шалгаруултыг хуулийн дагуу үнэн зөв явж байгаа гэж ингэж үзэж байгаа юу? Энэ дээр ер нь бас хяналт шалгалт хийх боломж нөхцлүүдийг бүрдүүлсэн үү? Бүрдүүлээгүй бол энэ дээр хийхийг одоо хүссэн зорьсон ийм бодол үйл ажиллагаа байсан уу гэдэг ийм тав асуулт байсан. За наран твэ дараах асуултанд хариулна. За асуултанд хариулъя. Ер нь энэ удаагийн төсвийн зарлагын хяналтын дэд хороо гэдэг бол ерөнхийдөө хэлбэрийн л төдий ажиллаж байгаа гэдгийг би шууд хэлнэ. Яагаад гэвэл энд ганцхан ардсан намын гишүүн дэд хорооны дарга нь л бий байгаа. Бусад бүх хүмүүс нь Монгол Ардын намаас сонгогдсон гишүүд байгаа. Төсвийн зарлагын дэд хороо хуралдах тийм дуртай биш. Хуралдуулахаар 1-2 гишүүн л ирдэг. Ер нь бол зайлшгүй хуулийн заасан төсвийн хүрээний мэдэгдэл, төсөв батлах гүйцэтгэл 3 дээр л нэг ирж байгаа. Тийм учраас манай хорооны гишүүд, дэд хорооны гишүүд яг иймэрхүү ажил хэрэг саналтан дээр одоо хамтраад ажилласан бол бид нар илүү их ажиллах байсан. Харамсалтай нь тэгж чадахгүй байгаа гэдгийг шууд хэлэх хэрэгтэй. За жижиг дунд үйлдвэрлэлийн дэгдмжих сангийн тухай асуудал дээр бол маш их анхаарч ирсэн бид нар. 2017 онд эдийн засгийн байнгын хороо, төсвийн байнгын хороогоор энэ тусгай сангуудад ер нь хяналт тавьсан үндэсний аудитын газрын дүгнэлтийг хилцүүлээд чиглэл өгүүлж исэн. Энэ сангуудын авлага маш их байна. Энэ тусгай сангийн хуулийг шинчилж, баталж оруулах зайлшгүй шаардлагатай байна гэдэг даалгавруудыг өгүүлж исэн. Харамсалтай нь тэр үед зүгээр цаасан дээрх даалгавруулад үлдсэн. Дараа нь бол жидүүтэй холбоотой энэ асуудлууд гарч ирсэн. Энэ өчигдрийн хурал дээр бол сангийн сайдаас асуусан. Сангийн сайд бол энэ хуультай холбогдуулаад, дагалдуулаад тусгай сангийн хуулийг шинчлэхээр одоо өргөн барьсан тухайга хэлсэн. Тэгээд энэ хуулийг хилцэх явцад цаашдаа тусгай сангийн хөрөнгүүдийг яаж ямар замаар бид нар юм зохицуулж байгаа гэдэг төрийн бодлого тодорхой болох хэрэгтэй байна. Өчигдөр би бас асуусан яг тусгай санд байршуулж байгаа хөрөнгүүд 1.8 их найдаар нэмэгдсэн бэ? Ямар тусгай сан нэмэгдсэн тухай бас тодруулж асуусан. Тэн дээр бол шинээр одоо нэмэгдсэн сан бол байхгүй гэдэг тайлбарыг өгч байгаа. Сангийн яамны зүгээс. За энэ толомгдсон асуудлууд дээр төсвийн зарлагын дэд хороо ямар нэгэн байдлаар хяналт тавьж, тогтоол гаргуулж, арга хэмжээ авахулах, ажлын хэсэг томилуулах тийм оролдлого хийж ирсэн үгээд. Чойжлсрын даргыг төсвийн байнгын хорооны дарга байх үед ч одоо шинээр томилогдсон Занданбат даргыг ч гэсэн бид 6 чиглэлээр хамтарч хяналт шалгалт хийж дүгнэлт гаргая гэдэг саналуудыг бичгээр чүргүүлж исэн. Өрөөндөө дуудаад ч ярьж байсан. Төсвийн гүйцэтгэл, төрийн сангуудын зарцуулалтын байдал, дээр нь гадаадын зээл тусламжийн хөрөнгийн хөнгөлтэй зээлүүдийн их усрүүд гээд энэ олон асуудлууд дээр тавьдаг. Энэ хуулиараа бол зарлагын хяналтын дэд хороо өөрөө ажлын хэсэг байгуулах эрхгүй юм билээ. Ажлын хэсэг байгуулъя, ажилтнуудыг шалгуулъя гэдэг саналаа бол төсвийн байнгын хороонд тухай үед нь өгчээсэн. За ер нь энэ хөрөнгө оруулалтын гүйцэтгэл хангалтгүй байгаатай санал нэг байгаа. Түрүүн бол тендерийн хууль батлагдах үед миний бодлоор бол тендер шалгаруулдаг тэр эрх бүхий байгуулга нь орон нутгийн хувьд орон нутгтай баймаар юм шиг үлээ. Ер нь бол орон нутгаас тендерт оролцох гэж зорж ирдэг энэ шалгуурын давдаг хүмүүс айгүй бага. Бүгдийг нь энд төвлөрүүлээд байгаа учраас орон нутгийн тохирсон, орон нутгийн эдийн засгийг нийгмийг хөгжүүлэх яг тэр шаардлагатай үйлдвэр үйлчилгээний газар хөгжүүлэх гэсэн хүмүүсийн тендер бол энд шалгуур чинь давахгүй байгаа. Шалгаж байгаа хүмүүс чинь ч орон нутгийн онцлогийг мэдэхгүй байгаа. Тийм учраас амьдралаас тасардсан ийм хөрөнгө оруулалтын ийм одоо шалгаруулалт явж байгаа учраас зөвхөн манай аймгийн жишээгээр үзэхэд 2018 онд 3.7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын жижиг дундын сангийн их үүсвэрийн сураг гарсан
хэн авсан би мэдэхгүй тэрийг. Тэгэхээр иймэрхүү байдлаар бид нэр бодлогоо бол эргэж харах шаардлага байгаа. Энэ бодлого зохион байгуулалт энэ бүх юмны чинь нэмэлт 1 минут. Наран төвөгшөнд нэмэлт 1 минут өгье. За Эрдэнэс 5 толгой компани тухай асуулаа. Энэ дээр бол санал нэг байна. Над дээр бол гомдлууд ирсэн. 49 гэрээ контрактыг ямар нэгэн сонгон шалгуулалтгүйгээр явуулсан байна гэдэг бол асуудал ирж байсан. За тухайн үед нь бол би нэг бас төсвийнхаа байнгын орооны хүмүүстэй ярьжсэн ийм асуудлууд байна. Эрдэнэс 5 толгойг ер нь анхаарья. Өчигдөрч би байнгын хорон дээр хэлжсэн. Энэ Эрдэнэс 5 толгойд чинь 6-гийн 6 дэд захирал 200 орчим хүн хэрэгтэй юм уу үгүй юу? Энэ төрийн өмчит компаниудынхаа үр ашигтай байдал дээр хэр зэрэг анхаарал тавьж ажиллаж байна гэж сангийн сайд асуусан. Сангийн сайд өөрөө одоо хариултаа хэлэх байхаа гэж бодож байна. За одоо эрхэм гишүүн Жамблын Ганбаатар асуулт асуунаа. За баярлалаа. 2018 оны төсвийн гүйцэтгэл хэлэлцэж байгаа. Одоо олон гишүүд энэ хөрөнгө оруулалт одоо гүйцэтгэлэн сул байгаа гэдэгтээ бол би санал нэг байна. Энийг одоо давхардуулахгүйгээр одоо зарим зүйлүүдийг сануулж хэлэхэд 2018 оны төсөв жишээлбэл урсгал зардал өөрөө 60-70% нь байгаа шүү дээ тий. Нийт төсвийн. Тэгээ бараг 70-80% нь байна. Гэхдээ энэ урсгал зардал 2018 онд ийм юм дэмий байжээ. Одоо 19 онд 20 онд ийм урсгал зардлуудыг хэмнэх бололцоотой байна. Энэ алдагдaltaй ажиллаж байгаа төрийн өмчт үйлдвэрүүдийн газруудыг ингэж зэгцэлье. Аудитын байгууллага би ингэж үзэж байна. 2018 оны төсвийн гүйцэтгэл дээр биднэрд ийм дохио илэрлээ. Цаашдаа бид ингэж ажилламаар байна л гэсэн ийм л зүйл ярих ёстой л. Хөрөнгө оруулалт бол тийм их мөнгө тавигддаггүй. Төсвийн нийт одоо зардлын бараг дийлэнх нь урсгал зардалтай явдаг. Тэгэхээр одоо зөвхөн байгууллага бол хэрвээ алдагдaltaй ажилладаг бол хэдэн хүн багасхыг, тийм одоо хөтөлбөрүүдэд цөөлий, өөр болгоё. Тийм зардлууд их байна. Одоо ийм зүйлүүдийг л ярих ёстой л. Тэгэл хөрөнгө оруулалт яриалаа. Урсгал зардал дээр одоо ямар алдаанууд байгаа юм. Урсгал зардал чинь улам нэмэгдээд идэг. Төрийн албаныхны тоо улам нэмэгдээд төрийн албыг үндсэн хуулиар дархлаатай болгох гэж байгаа. Энэ чинь тэрэндээ үр ашигтай байх ёстой гэдгийг би гэхдээ нэлээд бас олон асуулт бэлдэж ирсэн. Тэгээд одоо сангийн сайдыг бас зарим зүйл дээр бас эвгүй байдалд оруулаад явах вэ гэж бодож байна. Бас тэгээд одоо сая бол би хараад өөр хөвтчлөө. Тийм учраас би зарим асуултуудаа ер нь цөөлье. Тийм учраас нэг 2 хон асуулт асууя. Зарим асуултуудаа болио. Тий. Гэхдээ ер нь бол одоо сайн ажиллаж байгаа яг үл сайн ажиллаж байгаа. Сайн ажиллаж байгаа зүйлүүд бол байгаа. Гэхдээ одоо магтаад хэлж бас сураагүй нь бас миний алдаа байж магадгүй шүү. Тэгээд 2 зүйл асууя. Ер нь бол 20 онд одоо тендерийн хуулинд өөрчлөлт орсон. 20 онд одоо энэ хөрөнгө оруулалтын ажлууд чи яг 1 сарда эхэлж одоо 1-р улиралдаа эхэлж чадах юм байгаа үстэй. Одоо өөр ямар нэгэн болгоомжилж байгаа зүйл байна уу? За тендерийн хуулинд өөрчлөлт орсон. Одоо бүх зүйл сайхан болоод 20 онд ингээд 1-р улиралд юм уу? Одоо бүр арга ядлаа гэхэд 2-р улиралд одоо хөрөнгө оруулалтуудын чи ажлууд эхлээ тендерүүдийн тэр асуудлууд чинь шийдэгдээд явах уу? Зөв нэг зүйл байдаг шүү дээ. Одоо эхний улиралд одоо мөнгөгүй л байдаг л да. Ийм зүйл байгаа юу гэж. Энийг хэлэхгүй өнгөрч магадгүй учраас би асуултаа бараг өөрөө хариулъя. Тэрийг хэлж өгөөч гэж. Энэ төрийн өмчт үйлдвэрүүдийн газруудыг одоо бүгдөө л одоо цөөлий тийм байна, ийм байна, бүгдөө алдагдaltaй ажиллаж байгаа ашигтай. Би байнгын хорон дээр асуусан л да. Тэгээ надад бол хариулаагүй. Уул нь аудит бол зөрөгтэй шийдвэр гаргаад зөрөгтэй зүйл хийгээл энэ төсвийн гүйцэтгэл гэдэг бол жинхэнэ аудитын ажил л да. Дараа жил ийм зүйлүүдийг зогсоомоор байна. Ийм зүйлүүд ер нь ирээдүйд хэрэггүй байна. Ийм урсгал зардлуудыг одоо хасах боломж байна. Ийм орон тоонуудыг цөөлөх боломж биднэрт байна штэ гэд ингээд шийдвэр гаргах ёстой л. За баярлалаа. Асуулт нь хариулсан тодруулъя.
За наран төвөгшин Алган Хөрлбаатар сайд асуултанд хариулна. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Сая хэлсэн зүйлүүдтэй бол олон зүйл дээр би санал нэг байгаа. Ялангуяа энэ урсгал зардлыг ер нь яаж буулгах вэ? Үнэхээр хямралтай болоод орлого байхгүй бол аж ахуйн нэгжүүд тэгэл хүн хүчээ хасаал илүү дутуу зардлаа бүгдийг танаал эхэлдэг. Тэгэхээр улсын төсвүүдээр мэдээж нийгмээс үзүүлэх ёстой үйлчлэгээнүүд байгаа. Гэхдээ үүн дээр нэмэгдээд тийм их үр дүнтэй зарим хөтөлбөрүүд үр дүн багтаа, үр ашиг багтаа хөтөлбөрүүд хэрэгжээд идэг. Үр дүн баг гаргаж байгаа үр ашиггүй, дээр нь санхүүгийн зөрчил ихтэй ийм төсөл хөтөлбөр төр оногддог мөнгүүдийг бид нар багасгах гэдэг ийм зарчмаар бид нар хандаж явж ирдэг сангийн. Үр өгөөж ихтэй, үр дүн ихтэй ийм хөтөлбөрийг зарцуулах мөнгийг нь нэмж өгвөл илүү нийгэмд хүртээмж нь дээшлэнэ. Гэсэн ийм агуулгаар бол хандаж бид нар явдаа. Тэгэхээр бас яг тодорхой одоо бидний аудитын дүгнэлтийг нэлээд хараад шууд арга хэмжээ аваад одоо явахыг яллахаар ирмэлцэж ажилдаг гэдгийг би хэлмээр байна. За хөрөнгө оруулалтын хувьд бол гүйцэтгэл, тендер, зарлалт эднэр дээр бол үнэхээр асуудлууд бол байсан. Одоо ч бас байгаа. Энэ бүрэн шийдэгдэхгүй байгаа. За яагаад гэвэл нэг хэд хэдэн шалтгаан байсан. Эхнийх нь бол бидний зүгээс хийж чадах нь байсан юу гэхээр тендерийн тухай хууль. Тендерийн хуулийг энэ 19 оны 3 сарын 22-нд баха баталж өгсөн ээлж тус чуулганы үеэр манай их хурл энэ их хурл маань огт амрахгүй учраас тавар амраагүй, сая 100 амраагүй тасралтгүй явж байгаа. Эхлээд татрын хууль, тендерийн хууль баталж өгсөн 3 сард. Ингээд тендерийн хуулиар бол одоо юу ямар нөхцөл байдал үүсчихэж байгаа вэ гэхээр одоо төсөв дээр суугдсан зүйлүүдийн тендерийг одоо зарлж эхэлж болно. Одоо энэ 6 сарын 1-ээс эхлээд хүчин төгөлдөр болсон хууль. Энэ 6 сар гэдэг чинь одоо 3 сарын өмнө хэрэгжээд эхэлсэн хууль. Тэгэхээр одоо тендерийн зарлагдаад явж ээж болно. Харин төсөвд батлагдаад тэр тендер зарлагдсан объектын төсвүүдээрээ суугаа батлагдчихвал гэрээг нь байгуулад явчих бүрэн боломжтой. Өөрөөр хэлбэл тендерээ урдчлал зарлаад явж ээж болно. Тэгээд тэр нь мөнгөн төсвүүдээр суувал гэрээг нь байгуулна, төсөвт нь суугахгүй бол гэрээ байгуулахгүй ингээ явах хууль эрх зүйн орчин нь бол нэгдсэн байна. Дээр нь нэг тендерт оролцдог, тэгэл баахан гомдол гардаг, 3-4 шатны шүүхээр яваал ингээ төвөгтэй байсан, ингээ захиргааны хэргийн шүүхтэй бас энийг ярилцж байгаа, бас их хурдвчилсан байдлаар шийддэг болгосон. Дээр нь хууль эрх зүйн орчнууд нь тодорхой болсон. Инхээр яг энэ жилийн хувьд энэ хууль хэрэгжижсэнээс хойш гарч байгаа гомдол нь бол нэлээд хэмжээгээр зөөрцөн байж байгаа. Нэлээд хэмжээгээр. Одоо би яг тоо хувийг нь бол арайд хэлж мэдэхгүй байна. Гэхдээ нэлээд хэмжээгээр буусан байгаа хил ам багтаа. За дээр нь тендерүүдийг орон нутагт шилжүүлсэн ихэнх газар бол онж байгаа. Өөрөөр хэлбэл нэг орон нутагт тендерийн эрхийг шилжүүлсэн чинь улс орны хэмжээгээр дундаж үзүүлэлтүүд бол нэг 10 орчим хувиар бол сайжирсан байж байгаа. Энэ бол чамлахаар чангатах гэсэн иймэрхүүл үзүүлэлтүүд бол байгаа гэдгийг хэлмээр байна. За Ганбаатар гишүүн нэмэлт 1 минут бодлоо. За 1 минутанд төсвийн гүйцэтгэлийг эдийн засгийн байнгын хороогоор хилцэж байгаа. Тэ сайшаалтай. Яг төсөв ярих болохоор эдийн засгийн байнгын хороогоор хилцдэггүй шүү. Тэг гүйцэтгэлээ болохоор эдийн засгийн байнгын хороогоор хилцдэг. Тэгэхээр төсвийг одоо эдийн засгийн байнгын хороогоор оруулаад аль нь одоо эдийн засгийн хувьд ашиггүй юм бэ гэдгийг уул нь эдийн засгийн байнгын хороон дээр ярих хэрэгтэй бол байгаа байхгүй юу? Энэ урсгал зардал чи ийм зүйлүүд нь одоо эдийн засгийн хувьд бол ямар ч энэ төсвийг өрн таран хийж гинэ гэдгийг төсвийн эдийн засгийн байнгын хороон дээр ярих л би одоо 3 дахь 4 дахь энийг хэлж байгаа. Тэгэл төсвчин төсвийг зөвхөн төсвөөр яригдаад зөвхөн мөнгө хураана гэдэг зүйл нь яригдаад явчих чинь гэсэн үг шүү дээ. Орлого тал нь яригдаад зарцуулж байгаа нь ямар ч хяналтгүй. Тэгээ гүйцэтгэл дээрээ очиод нэг эдийн засгийн байнгын орооноос нэг дүгнэлт авдаг. Тэгэл болоо. Тэгээ эн чинь өөрөө эдийн засгийн хувьд ашиггүй байх нөхцөл бүрдэж чинь шүү гэдгийг сануулж хэлье. Баярлалаа. За 2 сайхан гишүү асуултсан.
За энэ Монгол улсын нийт төр 2019 оны 6 дугаар сарын байдлаар 29.6 тэрбум төгрөг доллар уучлаарай гэдэг ингээ байна. Тайлан мэдэн тэр. Энэ өрийн удирдлагын тухай хууль дээр 4.1-4 дээр улсын нийт гадаад үр бол засгийн газар, орон нутаг, Монгол банк, Монгол улсад бүртгэлтэй аж ахуй нэгжийн хараа тус этгээдэд төлөх төлбөрийн үүрэг гэдэг ингээд хуульчлаа заасан байгаа. Тэгэд энэ 2018 оны одоо гүйцэтгэл дээрч одоогийн өрийн удирдлагын тухай хуулийн дагуу нийт өрөө тооцоод байгаа тооцоол дээрч гисэн энэ оюутлахын үр яагаад өчигдөхгүй байгаа юм бэ? 29.6 тэрбум дээр энэ оюутлахын үр гэдэг чинь өөрөөр хэлбэл Монгол улсад бүртгэлтэй аж ахуй нэгж энэ Монгол улсын засгийн газрын хүлээж байгаа үүрэг байна уу? Рио Тинтогийн Монгол улсын харьяат бус этгээдийн өмнө хүлээж байгаа үүрэг байна уу хамаарахгүйгээр нийлбэрээрээ Монгол улсын нийт гадаад үр тооцож үүн дээр өрийн менежментээ хийж явах үүрэгтэй сангийн яам Монгол банк 2. Гэтэл яагаад энэ өрийн менежментээс цухтаагаад байд юм яагаад гэдэг оюутлахын нийт төр 19 оны 6 дугаар сараас 13 тэрбум долларын өртөө байна уу? Энэ тайлан мэдэн дээр байгаа энэ аудитлагдсан тайлангаас нь харахад бол 18 оны 13 тэрбум доллар харагдаад байна. Энийг энэ 29.6 дээр нэмэх ёстой хуультай байна шүү дээ. Тэгээ энийг яагаад өнөөдрийн хүртэл нэмэхгүй байт юм бэ? Тэгэхээр өөрөөр хэлбэл Монгол улсын гадаад дүрийн энэ нөхцөл байдал чинь шал өөр зурагтай бодит байдал дээр яваад байхад тэрийг эрсдлээ энэ бол эрсдэл шүү дээ. Эрсдлээ багасгаж тооцоод яваад байхлаар чинь бодит байдал дээр эрсдэл нь илүү далаацтай яваад байна. Энэ бол эдийн засгийн аюулгүй байдалд шууд нөлөөлөх юм нөхцөл байдал үүсээд байна шүү. Энийг яагаад нэмж тооцохгүй байгаа юм бэ? Яагаад энэ дээр менежмент хийхгүй байгаа юм бэ? Яагаад өрийн удирдлагын тухай хуулийг зөрчил гаргаад байгаа юм бэ? Тэгэхээр хизээнээс энэ алдааг зас залруулах вэ? Өнгөрсөн 12-оос 16 онд Монгол улс бас олон төсөвтэй явж ирсэн л дээ. Нэгдсэн төсөвтэй Монгол улс нэгдсэн нэг төсөвтэй байх хууль тогтоомж ноцоо зөрчигдөө Хөгжлийн банк, КСМ, Монгол банк бондууд гээд маш их алдаа завхарлыг зас залруулж байгаа нь үнэ. Асар их алдагдaltaй байсан нь үнэ. Төсвийн доктортой байдлын тухай хуулийг ноцтой зөрчиж ирсэн нь үнэ. Энийг нь зас залруулж байгаа нь үнэн. Гэхдээ энэчнээс яагаад энэ алдааг бас дахиад засахгүй байна вэ? Хизээ засах вэ? Оюутлахын өрийн удирдлагын тухай хуулиараа Рио Тинтогийн хүлээж байгаа үүргүү засгийн газрын хүлээж байгаа үүргүүгээс үл хамааран нийтэд нь Монгол улсын нийт гадаад үрд тооцох ёстой үсттэй. Энийг хүлээн зөвшөөрж байгаа үсттэй. Энэ дээр хариулт аммаар байна. За энэ дээр аудитаас эхлээд хариулаад энэ аудитлагдсан гадаад үр оюутлогоо хэд байна вэ? Энэ 13 тэрбум доллар гээд 2018 оны байдлаар өчсөн. Нийт гадаад үрд ороогүй. Яагаад ороогүй? Дараа нь сангийн сайд. За 81-р бэх аудитын зандан бат асуулт байна. За аюур сайхан гишүүний асуултанд хариулъя. За засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлан гаргахад төрийн өмчит компаниудыг оруулдаг. Гэхдээ энэ дээр засгийн газрын өрийн удирдлагын хэрэгжүүлэхтэй санхүүгийнхаа тайлангийнхаа нэгтгэл болохоор зэрэг 90-с дээш хувийн оролцоотой төрийн өмчит компаниудынхаа санхүүгийн тайлан мэдээг бол нэгтгэж оруулд юм байна лээ. За энийг өнгөрсөн онд бас бид манай аудитын байгууллага асуудал болгож тавьж ирсэн. Тэгээд эх 20 оноос бол энэ төрийн өмчт бүх оролцоотойгоор санхүүгийн нэгтгэсэн тайланг гаргахаар ийм зохицуултыг хийж өгсөн. Ойлгохтон бол төсвийн тухай
төсвийн тогтвортой байдлын тухай хуулиараа энэ засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайлбар ингэж гаргадаг ийм зохицуулттай юм байна лээ. За манай засгийн газрын нийт өр бол 18 оны эцсээр бол 29.7 их 80-аар тэрбум төгрөгөөр бол одоо тайлагнагдаж ингэж бүртгэгдсэн байна. Төгрөгөөр хэлээд. За Хүрэл Баатар сайд асуултанд хариулъя. За аюул сайхан гишүүний асуултанд хариулъя. Монгол улсын нийт гадаад өр, Монгол улсын засгийн газрын гадаад өр гэж хоёр тустай байна. За эхлээд би энэ улсын гадаад өрийн талаар нь танилцуул. Энэ гадаад өрийн хэмжээ бол 29.7 тэрбум Америк доллар байна. 29.7 тэрбум Америк доллар. За үүнээс аж ахуй нэгж компаниудын зээл бол 18.2 тэрбум доллар. Өөрөөр хэлбэл тэр 29.7 тэрбум долларын чинь 61.2-ыг тэр аж ахуй нэгж компаниудын авсан зээл. Энэ 18.2 тэрбум долларт ямар компаниудын үр байна вэ гэхээр оюу толгойн авсан бүх хөрөнгө оруулалт энэ Монгол улсаас нэг өдөр төлөгдөнө гэдэг агуулгаараа бүгдээрээ өрөөр тооцогдоод явж байгаа. За миний санаж байгаагаар бол 9 тэрбум Америк доллар байгаа. За энэ дээр нэмэгдээд одоо Energy Resource, South Gobi Sands, Хөгжлийн банк, Монголын алт, Мяат, Алтан хүдэр, Ачит ихт гэсэн ийм компаниудын гаднаас авсан зээлүүд бүгдээрээ энэ Монгол улсын гадаад өр дээр орж ирж байгаа. Зэрэг компаниудын бас бусд нь бол цаашаа үргэлжлээд явна. Инхээр 20.7 тэрбум долларын 18.2 тэрбум долларыг бол аж ахуй нэгжүүд зээлж авсан. Тухайлбал оюутлогоо өөрийнхөө бүтээгдэхүүнээс энийгээ төлөөд явах учиртай. За үүний дараагаар арилжааны банкуудын авсан зээл байгаа. Энэ бол 2.2 тэрбум Америк доллар. Энэ дээр манай арилжааны банкуд одоо гаднаас зээлж авсан, бонд босгож авсан мөнгө нь орж ирж байгаа. За үүн дээр нэмэгдээд Монгол банкны 2 тэрбум доллар байна. Энэ хятадын нөгөө swap. За энэ бүгдийг хасчихаар цаана үлдэж байгаа өөрөө засгийн газар тоногдох өөр. 7.2 өөр. Нөгөө 20.7 тэрбум Америк долларын Монгол улсын нийт гадаад өрөөс засгийн газар тоногдох өрийн хэмжээ бол 24.4% буюу 7.2 тэрбум доллар. Үүнээс Чингис бондын 1 тэрбум Америк доллар 21 онд төлөгдөнө. Мазала бондын 500 сая доллар 22 онд төлөгдөнө. Хуралдаа бондын 600 сая доллар 23 онд төлөгдөнө. 24 онд. Грегэ бонд 23 онд төлөгдөнө 800 сая доллар. Дээр нь хоримтлагдсан хүүнүүдийг бид нар бас төлөөд явна. За үүн дээр нэмэгдээд үлдчихэж байгаа нь одоо 4 орчим тэрбум Америк доллар нь 1990 оноос хойшоо 91 оноос хойшоо авсан нөгөө эрчим хүч, эрүүл мэнд, боловсрол, хөдөө аж ахуй гэсэн энэ салбарууд дээр авсан зээлүүд байж байгаа. Засгийн газрын гадаад өрийг бол бид нар бол энд төлөвлөгөө гаргаад төлөх юм стратегийг бол манай их хурлаар бол батлуулсан үйл ажиллагаагаа явуулж байгаа. Бид нар өнөөдөр төлөгдөх 5 сая төгрөг жилийн дараа төлөгдөх 5 сая төгрөг хоёр хоорондоо ялгаатай байдаг. Тийм учраас өнөөгийн үн цэн дээр нь анхаарал хандуулаад богино хугацаатай өндөр хүүтэй зээлүүдийн менежментийг хийж байгаа. Урт хугацаатай хүү багтаа хөгжлийн зорилттой зээлүүд дээр зээлүүд бол одоо боломж байж байгаа тохиолдолд баталгаажуулаад аваа явж явах нь зүйтэй гэсэн ийм зарчим байж ажиллаж байгаа гэдгийг хэлье. За наран төв дарга тодруулаад дараа нь аюул сайхан гишүүн нэмт асууна. За энэ яг улсын гадаад өрөөр маш сайн ойлгомжтой бас тайлбарыг сангийн сайд хэллээ. Олон жил энэ улс төрийн номууд бие биенийгээ энэ гадаад өрөөр айлгаж улс төр хийдэг нэг юм газар авсан байсан. Энэ аж ахуй нэгжүүд бол бүгдээрээ энэ 18.2 тэрбум ам доллароо өөрсдөө л
тэр авсан санхүүгийнхаа байгууллагуудын өмнө хариуцаад явдаг. Тийм жишгтэй тэгээд явах учиртай юм ба. Хамгийн гол нь бидний анхаарах ёстой бол засгийн газрын гадаад өрний л асуудал. Тэрний төлөлт төсөвд хэрхэн дарамт учруулах вэ гэдэг асуудал байхгүй юу? Тэгэхээр сая яг хэлж өглөө 7.2 тэрбум ам долларын засгийн газрын яг өнөөдрийн байгаа үр бол юм байна гэдэг. Тэгээ одоо харин сангийн яам дээр би бол нэг л зүйлийг одоо өргөж барьсан 2019 оны төсөв дээр 20 оны төсвийн төсөл дээрч 2018-19 оны төсөв дээрч анхаарах ёстой байсан нэг юм бол одоо байгаа энэ засгийн газрынхаа үрийг аль болохоор бууруулахад руу илүү одоо бид нар ажиллах ёстой. Төсвийн тэр давсан орлогуудыг энэ рүү илүү чиглүүлэх ёстой гэдэг байр суурийг л сүүлийн 2 жил би бол яриад байгаа юм л да. Тэр энэ удаач гэсэн 2020 оны төсөв дээрээ алдагдал дахиад өндөр засгийн газрын энэ гадаад Чингис Мазаалай гээд яг хуу энэ өмнөх 12-оос 16 оны засгийн газрын үеийн тавьсан мөнгө энэ Чингис өмнөх бүрүүдэд төлөх гэж гэрээгээд дахиад гаргаж ирсэн энэ бондуудынхаа энэ төлбөрийг үндсэн төлбөрийг аль болохоор бууруулах дээр илүү одоо анхаарал тавьж давсан орлогуудаа зарцуулбал бидний зөв бодлого болох уу гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ зөв бодлогын илрэл ерөөсөө гарахгүй байгаа учраас сангийн сайдыг яг энэ дээрээ жоохон төлхөө анхаарал энэ тэнцлээ аль болохоор алдагдaltaгүй төсөв батлах тал дээр оруулж ирж болоогүй мүү гэдэг дээр бол би бол шүмжлэлтэй байгаа. Энэ өнцгөөс нь аюул сайхан гишүүн хандаж ярьж байгаа бол энэ асуудал бид нар айгүй эрүүл ухаанаар хандаж эхэлж байгааг шинж. Зүгээр тоон дээр яриад чи их би их тавьсан чиний үед ихийг өгсөн учраас чамд буцаагаад их үр өгнө гэсэн тийм хандлагаар бол бид нар энэ улсын хурлын танхим дотор ярьж болохгүй байхгүй юу? За аюул сайхан гишүүн. 1 минут нэмэлт тодорхой. 1 минут. Энэ хувийн хвшлийн өрийн асуудлыг анхаарах ёстой гэж үзэж байгаа. Энийг бол улс төржүүд байгаа юм байхгүй. Монгол улсын нийт гадаад өрийг тооцоолохдоо өрийн удирдлагын тухай хуулиараа энэ тооцоологдсон. Дээр нь өрийн удирдлагын тухай хуулиараа энэ сангийн Монгол банк засгийн газар өрийн менежменттэй хийн. Энэ дээр Монгол улсад бүртгэлтэй аж ахуйн нэгжүүд дотор ч бас төрийн өмчт байгаа. Тэр нь одоо хэдэн хувийг эзэмшиж байгаагаас үл хамааран энэ чинь дахиад төрийн хүлээх үүрэг энэ дээр орж байгаа юм. За засгийн газрын үүрэг гэж энэ дотор нийт үүрэг дотроо байгаад байгаамаа. Тэгээд энд байгаа надад байгаа энэ жагсаалтан дээр аж ахуй нэгжүүдээр салбараараа нийт өрн жагсаалттай байгаад байхад энэ оюут толгоон өрн энэ ч харагдахгүй байгаамаа. Тэм учраас та ямар жагсаалтаар яаж харснаа одоо над дээр бас авч. Хүрлбаатар сайд нэмэлт асуултанд хариулна. Өрийн статистикийг бол Монгол банк гаргадаг. Бид нар Монгол банкнаас мэдээллийг нь авч ашиглаж явж байгаа. Яг нарийн дэлгэрэнгүй тоо бол Монгол банкн дээр байгаа. Уул уурхайн салбарын нийт гадаад салбар дээр үүссэн өөр бол 20.4 баха. 20.4 тэрбум Америк доллар. Хувийн хвшилд нийтдээ 20.4. Үүнээс уул уурхаад 13.3 байгаа. Тэгэхээр ер нь тэр Монгол банкнаас бид нэр холбогдох мэдээллийг аваад хүргүүлье. За одоо эрхэм гишүүн Магуны бэлэгт асуулт асуунаа. За ямар ч байсан энэ одоо засгийн газар 18 онд үнэхээр одоо 18 онд 19 онд зөвхөн үнэхээр 17 онд гэдэг ингээл сайн ажиллалаа л да. Энийг л үүсэх арга байхгүй. Ягаад гэвэл Монгол улсын одоо эдийн засаг дампуурлын ирмэг дээр очсон байсныг одоо бас босгоод аваад ирсэн. Одоо өөрөөр хэлбэл эдийн засаг өсөлттэй болчихсон байж байгаа. Энийг бол тодтогч хэлэхээс арга байхгүй. Гэхдээ бидэд дахиж анхаарах засах юм би. Би төрөнд одоо хариулт авах гэж байхдаа энэний уралдаа хариулт авах гэж байхдаа одоо хариулт өгөх асуудал тодорхой байхгүй байх шиг байсан. Жишээ нь 12 онд одоо
3.3 их найдын өртөө байсан төр хэмжит компаниуд. Гэтэл 16 онд 10.3 их найдын ийм төр хэмжит компаниудаар үүссэн байсан юм аа. Энэ чинь одоо нөгөө улсын төсвийн зарлагаас бүр давсан тийм их өр байсан. Одоо энийг зохицуулж чадаж байгаа юу? Цаашдаа төр хэмжит компаниудаар ийм их өр тавиулахгүй байх одоо хууль эрхцээ орчныг өшөө чангатгах ямар одоо арга хэмжээ авчих вэ гэдгийг би дахиж тодорхой асуумаар байна. Нөгөөтэйгүр ер нь дадлаг төлөгчдийн мөнгийг улсын төсвийн сахилга бат хариуцлагыг одоо сайжруулах энэнд хяналт тавиад ерөөсөө энэ дээр өөрөөр хэлбэл энэ дадлаг төлөгчдийн мөнгийг үр дүнгүй зарцуулахгүй болох гол юм хийх газар бол Монголын төрийн байгууллага нь Монгол улсын аудитын байгууллага. Монгол улсын аудитын байгууллага. Тэгэхээр Занданбат дарга та нэг тодорхой хариулт өгөөч. Ерөөсөө энэс өмнө бол ерөөсөө аудитын байгууллага аялаад байна л гэдэг, хянаад байна л гэдэг, дүгнэлт нь гараад байна л гэдэг. Энэ дахиад дадлаг төлөгчдийн мөнгө үр дүнгүй зарцуулагддаг энэ байдал хэвээрээ явсаар байгаад энэ 20 хэдэн жил бүр сүүлдээ ингээд бүр бодит ингэхэл ёстой юм шиг бий болсон. Нөхцөл бий болсон. Тэгэхээр одоо энэ дээр харин цаашдаа энэ аудитын байгууллага тэр тусмаа төрийн өмчит компаниудын одоо энэ 2016 онд 10.3 их найдын тэр үр яаж засагдж байгаа вэ? Төрийн өмчит компаниуд өртөө байх юм бол тэр төрийн өмчит компанийг удирдах байгаа тэр одоо загирлууд цалин авдаггүй болох энэ тэд нар тэрийг яг биечлэн хариуцдаг болох хариуцлага тооцдог болох энэ нөхцөл чинь бүрдсэн үү гэдгийг Занданбатаргаас асууя. За Хурлаачлал сайдын хувьд бол за төсвийг таавал нэг болгож чадсан. Ингэснээрээ 2017 онд 1.7 их найдын алдагдaltaй байсан төсөв 2018 онд одоо ашигтай болгосон. Тэгэхээр энэ бол гол үндэс нь энэ төрийн өмчит компаниудын энэ дээр одоо тодорхой хэмжээнд энэ нэгдгсэн том хяналт тавьсанд үр дүн гарсан уу гэдгийг таавал тодорхой болгож хариулж өгөөрэй гэдгийг хэлье. 81-р микрофон Занданбатар асуулт нарил. За бэлэг тгшүүний асуултанд хариулъя. Зүгээр аудитын байгууллага одоо би бэлэг тгшүүний асуултыг ойлгохдоо ер нь өөр тал дээр нийлэнгүй төрийн өмчийн байгууллагуудын төрийн өмчит компаниудын тавьж байгаа өөрийг багасгах тал дээр одоо хяналтаа хэр тавьж гэнэ гэдэг талаас бас тавьж гэнэ гэж ойлгож байна. За аудитын байгууллага аудитын хийгээд одоо гол гаргадаг шийдвэр гэдэг хөө одоо бүтээгдэхүүн нь болохоор аудитын дүгнэлт байдаг. За энэ дүгнэлтээ хэрэгжүүлэхийн тулд зөвлөмжийг өгдөг. Бид нар бол сая энэ 18 оны аудитээр бол нийтдээ улсын хэмжээнд бол 3645 зөвлөмж бол өгсөн. Энэ зөвлөмжийн биелэлт бол одоо 71%-тайгаар урьдчилсан байдлаар одоо гараа явж байгаа. Тэгэхээр энэ 11-12 сард бол зөвлөмжийн биелэлт ингээ гаргаад явдаг. За зөвлөмжийг бол бас нэг зүгээр зөвлөмж өгөө орхичдгоо гэж бас ойлгож болохгүй. Энэ зөвлөмжийг бол аудитын байгууллага ойлгохдоо зөвлөмжийг биелүүлэх үүрэгтэй гэж бол одоо бид нар ойлгодог. Зөвлөмж бол заашгүй биелүүлэх үүрэгтэй гэдэг маягаар ингээ явдаг. Харин аудитын байгууллага энэ дээр сайн анхаарч зөвлөмжийн биелэлтийг сайн хангах тал дээр бол дотооддоо тодорхой зохион байгуулж байгаа. За бид нар засгийн газарт энэ зөвлөмжийн биелэлтийг одоо сайн хангуулж ажиллах талаар төсвийн захирагч нарт одоо тодорхой хариуцлага тооцож ажиллаач гэдэг талаар бол ерөнхий сайд, сангийн сайд эднэрт бол зөвлөмжөөр бол өгсөн байгаа.
За 18 онд бол аудитын байгууллага нийтдээ улсын төсвөр бол 6.1 тэрбум төгрөгийн анх тавьсан. Одоо энэ шалгалтынхаа үр дүнгээр орон нутгийн байгууллагууд дээр бол 6.4 тэрбум төгрөгийн анх тавигдсан. Өөрөөр хэлбэл 12.5 тэрбум төгрөгийн төсвийн орлогыг бол одоо бүрдүүлэхэд оролцож байгаа гэж ойлгож байгаа. За Хүрлбаатар сайд асуултанд хариулна. Нэмж хариулна. За бэлэгт гишүүний асуултанд хариулъя. Ер нь хийх ажил бол одоо маш их байгаа. Үлдсэн ажил ч гэсэн маш их байгаа. Одоо л бид нар нэг төсвөө эргүүлжүүлэх, цэгцлэх ажлыг нэг л үндсэндээ нэг 70-80% тал явуулж байгаа. Тэгээ одоо энэ гайлын шинжилэл гэдэг гайлаар бараа бүтээгдэхүүнүүд хулгайгаар гардаг, нүрс өчнөөнөөрөө бүртгэлгүй гардаг. Ийм зүйлүүдийг зогсоохын тулд гайлын шинжилгээ гэсэн энэ ажлыг хийгээд явж байна. Бүх ажил 9 сард эхэлсэн. Бид нар нэг 3 жилийн хугацаанд бүх боомтоо ямар ч хулгай гаргадаггүй, хууль зөрчсөн үйлдэлүүд тэнд явагддаггүй болох ийм хэмжээнд очиж гэсэн ийм зорилго тавьж байгаа. Татврынхаа хуулийг дөнгөж сая янзлж дууссан. Одоо нөгөө журмуудаа боловсруулах, сургалтууд хийх зэрэг ийм ажлууд байгаа. Одоо цаана бид нарын даатгалын бүхлөтөнд тогтолцоогоо цэгцлэх, хөрөнгийн биржийг цэгцлэх, санхүүгийн зах зээлийг зөв голдролд норж хөгжүүлэх зэрэг ийм ажлууд бол одоо нэг 10 орчим хувьтай л байгаа. Энэ бүгдийг цааш нь бид нэр хийх хэрэгтэй. Ингэж бид нарын эдийн засаг зөв голдролдоо бол орж эхэлнэ. Тэгэхээр хийх ажил бол их байгаа гэдгийг нэгдүгürt хэлмээр байна. За хоёрдугаарт нь төрийн өмчит компаниудын өрийн тухай асуусан. Тэгэхээр яг энэ сая тайлан дээр байгаа тоогоор бол төрийн өмчит компаниудын өөр бол 7.7 их найд төгрөг байна. 7.7 их найд. Энэ их өрийн 70% нь 2 банкн дээр оногдож байгаа. Нэгдүгээрт нь хөгжлийн банк. Хөгжлийн банкны өөр бол 3.2 их найд төгрөг. Үүнээс энэ 3.2 их найдаас 2.1 нь бонд, зээл нь 0.5 байж байгаа. За энэ үүнээс засгийн газрын баталгаатай үндсэндээ 1 их найдын баталгаатай ийм одоо өөр байгаа. За төрийн банкны өөр бол 2.6 их найд төгрөг. Тэгэхээр төрийн банк гэхээр бүх хадгаламжууд чи өөрөө нэг буцааж төлөгдөнө гэсэн агуулгаараа өрөөр бүртгэгдэж явдаг. Тэгэхээр тэр хадгаламж, харилцах зэрэг дээр байгаа бүх өрүүд нь бол энэ дээр орж ирж байгаа. Тэгээд дараагийн хамгийн том өртөө нь бол мят байгаа. 250 тэрбум төгрөгийн өртөө, үнээс 100 тэрбум төгрөг нь өөр нь бол засгийн газрын баталгаатай байж байгаа. Тэгэхээр төрийн өмчит компаниудын өөр 7.7, үнэний 70% нь 2 банкн дээр оногдож байгаа ийм өр байгаа гэдэг хэлье. За бэлэг гишүүн нэмэлт 1 минут тодруулъя. За төрийн өмчит компаниудын өр 7.3 байгаа гэж та хэллээ. Гэхдээ энэний хамгийн гол нь энэ төрийн өмчит одоо банкудаар байгаа гэж та хэллээ. За хөгжлийн банкн дээр жишээ нь 2.2 их найдын өр байгаа гэж байна. Энэ хөгжлийн банкн дээрх энэ авлага өр 2012-аас 16 онд үүссэн юм уу? Эсвэл одоо сүүлд үүссэн юм уу гэдгийг та нэг тодорхой хэлээд өгөөч. Би юу гэж бодож байна вэ гэхээр 2017 онд хөгжлийн банкны хуулийг улсын хурлаар шинжилж батлаад хөгжлийн банк бол 2017 оноос хойш шинэ хуулиараа яваад нэлээд зэгцтэй болсон байгаа болов гэж бодож байна. Харин энэ 2.2 их найд бол хизээ тавигдсан өр одоо хүртэл ингэж сунжраад явж байгаа юм бэ гэдгийг та нэг хариултыг хэлж өгөөч. Санал уу? Хариулах юм. Оюун эрдэнэ сайд хариулах уу?
За оюутан сайд хариулна. За бэлэг төвшөний асуултанд хариулъя. За хөгжлийн банк бол анх одоо үүсгэн байгуулагдахдаа улс орнд шаардлагатай байгаа засгийн газраас хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүдийн дэд бүтцийн төсөл. За мөн одоо эдийн засгийг төрөлжүүлэн хөгжүүлэхтэй холбоотой засгийн газрын стратегийн томоохон төсөл буюу 50 тэрбумаас дээш өртөгтэй ийм томоохон төслүүдийг хэрэгжүүлнэ гэдэг ийм олон улсын нийтлэг жишг агуулгаар байгуулагдсан ийм банк юм байлээ. За ингээд харамсалтай нь манай улс төрчид өөрсдөө нөлөөлөөд хөгжлийн банкыг арай бага хүүтэй арилжааны ийм банк болгож хувиргасан. Тэрэн донд 500 саяын зээлж оруулсан, 1 тэрбумын зээлж оруулсан. Ингэж явсаар байгаад хөгжлийн банк өөрөө өнөөдөр л одоо 1.3 их 80-ийн эргэн төлөгдөх нөхцөлгүй зээлтэй болцсон. Үндсэндээ улс төрчид бүх томилгоог нь хийцэн. Оюутан сайд асуултанд хариулна. Болцсон уу? За одоо 5 минутын дараа санал хураалт явуулна. Батэрдэнэг шүүний асуултын дараа санал хариулт явуулна. Эрцээ бүрдүүлээрэй. За одоо Батэрдэнэг шүү асуулт асууна. За баярлалаа. Тэгэхээр зарлагын хяналтын дээр дороо цөөнхийн бүлэгт байдаг л да. Нарантуяа гишүүний илтгэлээс үзэх юм бол нефт бүтээгдэхүүн, арх тамхи, тэгээ байгалийн нөөцтэй холбоотой энд одоо эрдэс баялаг орж байгаа мó юу, нөгөө алт орж байгаа мó юу. Тэгээ татварын орлого бол дутуу биелэлтэй явж байгаа гэж ингэж зааж байгаа. Тэгэхээр энэ талаар нэг тодруулж хариулдах болцоо байна уу гэж. Ер нь бол татвартай холбоотойгоор бол өмнөх жилүүдэд, өмнөх онд татварын орлогыг одоо доогуур төлөвлөсөн. Тэгэхээр ер нь бол татварынхаа орлогыг одоо бодтой төлөвлөж явах ийм шаардлага байгаа нь бол ойлгомжтой байна л да. Тэгэхээр энэ дээр нэг заагдж байгаа анхаарал татмаар асуудал бол татварын баазыг өөдөө өргөжүүлсэн юм байхгүй. Эрдэс баялагын үн өссөнтэй холбоотойгоор за гаргаж байгаа хэмжээ нэмэгдсэнтэй холбоотой. За цаашлах юм бол импорт уялдаатаагаар татварын орлого бүрдэлтэн дээр бол ийм нөлөө гарсан байна гэж. Тэгэхээр энэ дээр одоо сангийн яам засгийн газар юу гэж үзэж байгаа энэ дээр нэг хариулт өгөөч гэж. За би нэг асуух зүйл бол энэ ер нь одоо Монгол улсын эдийн засгт энэ хувийн хэвшил бизнесийн салбар одоо ямар хувь нэмэр оруулж байгаа юм. Энэ бизнесийн орчныг сайжруулах чиглэлээр аж ахуй бизнес эрхэлж байгаа хүмүүсүүдэд дэмжих чиглэлээр ямар одоо арга хэмжээ авч байна. Үүнтэй уялдаад ер нь Монгол орны энэ хөдөлмөрийн зах зээл, ажиллах хүчний нөөц энэ талаасаа одоо ямар дүгнэлт өгч байгаа вэ? Засгийн газар хөдөлмөрийн яамны сайд байна. Энэ хүмүүсүүд нэг Чинзэрэг сайдаа. Чинзэрэг сайдаа танаашаа анхаарал хандуураа энэ бол их чухал асуудал болоод байгаа шүү. Хөдөө орнуудад мал маллах хүн байхгүй. Барилгын салбар, бусад салбарт одоо ажиллах хүн хүчний хувьд асар их одоо хомсолтой ийм нөхцөл байдал байх юм аа. Тэгэхээр энэ дээр ер нь одоо тодорхой дүгнэлт хийж байгаа бодлогын төвшөнд ямар одоо арга хэмжээнүүд авч хэрэгжүүлэхийн энэ дээр ямар одоо дүгнэлт өгч байгаа. Энийг анхаарахгүйгээр бол энэ улс орны нөхцөл байдал чинь хүнд тал руугаа яваад байна шүү. За дээр нь бол улсын төсөв хөрөнгө мөнгийг ариг гамтай зарцуулах, төсвийн сахилгыг чанд сахиулах, ялангуяа одоо энэ төсвийн хөрөнгө оруулалттай холбоотой юм дээр анхаарлаа хандуулахгүй бол энэ дээр чинь энийг тойрсон асар их одоо асуудлууд байна шүү. Энэ хувь улс төрчдийн нөлөөтэйгээр одоо тэр тендер сонгон шалгаруулдаг энэ бүх байгууллагуудыг бол энэ улс төрчдийн нөлөөтэй мэдлэлтний хүмүүсүүд нь байж идэг. Тэгээ юу ч хийж чаддгүй одоо 10%, 10% одоо шимтгэл авдаг гэдээ ингээд яриад идэг. Энийг шалгаж байгаа тогтоож байгаа юм зүйл байгаа мó? Харин их хурлын дарга бол энэ авилгалтай холбоотой асуудлыг мэдээлсэн нөхцөлд бол урамшуулах
тодорхой эрс шийдэмгийн одоо хууль эрх зүйн зохицуултыг хийх чиглэлээр арга хэмжээ авахаар ингэж ярилаа. Энэ бол зөв зүйтэй байх гэж бодож байгаа. Яагаад би энийг хэлээд байгаа вэхээр зэрэг энэ тендер, энэ төсвийн хөрөнгө оруулалт чинь үр дүнгүй нөгөө хизээний одоо саарл жагсаалтанд орох ёстой нөгөө компаниуд чинь энэ дотор одоо баясаар л байна. Энийг аваад байна. Зориудаар одоо тэр тендер эрх мэдэлтэй зарладаг, энэ тендерт ордог энэ компаниуд өгсөн хувилдаад энэ улсын чинь бүх одоо хот хөдөөгүй орон даяар одоо ийм байдалтай л хичнээн жил одоо явж ирлээ шүү дээ. Тэгээ энийг одоо засах сайжруулах талаар ямар Хөрлөбаатар сайд асуултанд хариулна. Зарлагын хяналтын дэд хорооноос төсвийн орлого бол зөвхөн уул уурхаагаас хамааралтай нэмэгдсэн бус дээр нэмэгдээгүй гэж тийм дүгнэлт гарчлаа. Би зүгээр энэ дээр нэгэн л одоо бодиттой ярих гэж байгаа бол бид нэр бодиттой юм ярих хэрэгтэй. Нийт нэмэгдсэн орлогын 30%-ийг л уул уурхаагаас олж байгаа орлого л орж ирж байгаа. Уул уурхай, зэс, нүүрс, нээс нэг 680 орчим тэрбум төгрөгийн орлого давсан. Нэмж орж ирсэн. Давсан орлого нь 1.9-ээр давсан байж байгаа. Тэгэд үзэх юм бол 3.1 нь уул уурхаагаас, 3.2 нь буюу тэр 70 орчим хувь нь эдийн засгийн идэвхжлээс бусад салбаруудаас орж ирсэн. За зэстэр бол үнийн өсөлт гарсан, харин нүүрсэн дээр бүтээгдэхүүний хэмжээний өсөлт гарсан. Бид нар юу гэж ойлгож байсан бэ гэхээр 28 сая тонноор нүүрсээ төлөвлөж исэн бол ерөнхий сайд 2018 оны 4-р сард бүгд найрамдах хятадаар тустай албан ёсны айлчлал хийсэн. Тэр үеэр бол нэлээд сайн ярьж ойлголцсон ингээд нүүрсний гаргалтын хэмжээ бол нэмэгдсэн гэдэг бид нар бүгдээрээ сайн мэдж байгаа. Тийм учраас иймэрхүү зүйлээс болж 3.1 нь бол уул уурхаагаас орж ирсэн гэдэг хэлмээр байна. 18 оны төсвийн тэр орлогын бэлтгийг аваад үзэх юм бол энэ орлого бол бүх сум, бүх аймаг, эдийн засгийн бүх салбар дээр нэмэгдэж орж ирсэн. Тэгэхээр бид нар юу гэж үзэж байна үгүйл энэ эдийн засгийн идэвхжил үндсэндээ бол явагдажээ. Энэ 18 онд Монгол улсын эдийн засгийн өсөлт бол 7.2%. Энэ нь эргээд эдийн засгт бол нөлөөгөө үзүүлсэн байна гэдгийг л бид нар бол харж байгаа л да. Түүнээс биш бүгдийн зөвхөн уул уурхай гэд хэлчих бол амархан. Тэгэхээр бас энэ дээр хэдүүлээ энэ үг бол байгаа зүйлийг бодтой байдлаар нь л ярьж ивэл зүгээр. Дээр нь ерөнхийдөө эдийн засгийн идэвхжил яаж явагдаад байна гэдгийг харахаар татвар дээр нэг 166 орчим тэрбум төгрөгийн өр байсан. Тэгс чи аж ахуй нэгжүүд энийг өөртөө нэг гуйлгаж төлөхгүйгээр төлчихэд байна. Тэгэхээр тодорхой хэмжээний хуримтлал бий болсон үйл ажиллагаанууд нөгөө хаалгаа атсан аж ахуй нэгжүүд чинь үд хаалгаа нээгээд ажиллаад орлого нэмэгдээд явсан байхаа гэж би дотроо бол үзэж байгаа. Тийм учраас эдийн засгийн идэвхжил ерөнхийдөө бүгдэнд нь явсан гэдгийг би өөр онцолж хэлмээр байна. За үлдсэн чин зэрэг сайд хариулах байна. Чин зэрэг сайд. За ерөнхийдөө ажилгүйдэлтэй холбоотой бас асуудал бас тулгымцсан асуудал хэвээрээ байгаа нь үнэ бат эрдэнэ гişүнэ. Гэхдээ бас нэг үеийн бодвол бас яг ажилгүйдлийн төвшин жаахан бас буурах төлөвтэй. 2016 оны сонгуулийн дараа засгийн газар байгуулахад ажилгүйдлийн төвшин 10%-тэй эсвэл одоо бол нэг 7.6%-тэй байна. Жаахан бас буурах юм хандлага бол байгаа. Гэхдээ энэ бол тийм сэтгэл санаа бас санаа тохиол үзүүлэлт бол биш. Засгийн газрын ажилгүйдлийг бууруулалттай холбоотойгоор бодлогын хэд хэдэн ус арга хэмжээ авч байгаа. Ялангуяа гадаадаас авч байгаа ажил хүчийг бид 18-19 оноос эхлээд 50%-аар одоо бууруулах ийм одоо шийдвэр гаргаад ажиллаж байгаа. Энэ хэмжээгээр бууруулчих юм бол дотооддоо ажилгүй байгаа залуучууд нь ажлын байр дээр орох асуудлууд нэгдэнэ. Хоёр дахь асуудал нь залуучуудыг мэрэгжилтийн ур чадвартай болох бодлого дээр нэлээд өсөх анхаарж байгаа. Сар тутам залуучууд олгож байгаа тэтгэлгийг эх оны төсөв дээр 200 мянган төгрөг хүргийгээд нийтдээ 80 тэрбум төгрөг улсын төсөвдөө тавьж байгаа. Энэ бол мэрэгжилтэй ажилтаа болох залуучуудын сонирхлыг нэлээд бас дэмжих болов гэж бодож байна. За 3 дахь бодлогын хүрээнд засгийн газар ер нь 90 оноос хойш хөдөлмөрлөлтийг дэмжих чиглэлээр улсын төсвөөс нэг ч одоо төгрөг бас тавьдаггүй байсан гэж бол хэлж болно. За 20 оны төсөв дээр засгийн газар бараг жад анх удаага хөдөлмөрлөлтийг дэмжих чиглэлээр 40 тэрбум төгрөг тавьж өгж байгаа. Ингэх юм бол бас энэ ажилгүйдлийг одоо бууруулах ялангуяа
ур чадвар төсөгсөн ажлын байрыг дэмжих ийм одоо бас бодлого нэлээд бас талаас нь явах гэж бодож байгаа. Өчигдөр бид нар ерөнхий сайдын ив болдоор мэрэгжлийн босоор сургалтын байгууллагуудын багш нарын бас анх дугаар зөвлөгөөн зохион байгуулсан. Энэ хүрээнд бид энэ хөдөө орон нутгуудад мэрэгжлийн бос сургалтын байгууллагыг яхамс төрөлжүүлэх, давхарцсан мэрэгчлэр сургууль болгон бас эрсдэлд авахгүй байх энэ чиглэлийн бас бодлогын шинжилгээ асуудлууд хийн. Хоёрдугаар таны яриад байгаа хөдөөд малчид бэлтгэх асуудал заашгүй чухал байгаа. Тийм учраас энэ оноос эхлээд мэрэгжлийн бос сургалтын байгууллагуудад түшиглээд малчдын одоо анги одоо нээх, малчин одоо бас элсүүлж дадлагжуулах гэсэн ийм одоо чиглэлийн ажлууд бол жаахан тийм багц одоо хөдөлмөрлөлтийг дэмжих ийм бодлогод хэрэгжүүлж байгаа. Засгийн газар энэ жил ажлууд ядуурлыг одоо бууруулах ийм одоо хөтөлбөр одоо бас боловсруулсан бас үр дүнгээ өгөх болов гэж бодож байгаа. Засгийн газраас эх оны төсөв батлагдах юм бол төсвөөс хөдөлмөрлөлтийг дэмжих чиглэлээр арга хэмжээ авахар тавьж байгаа 40 тэрбум төгрөгийг орон нутгуудад ур чадвар төсөглсөн ажлын байр бий болох нэлээд хүмүүс төлхөө анхаарна гэсэн ийм бодолтой байгаа гэдгээ хэлье. Гэхдээ бас нэг үеийн бодвол бас засгийн газраас их хурлын одоо дэмжих тэгдээгэр одоо авч байгаа арга хэмжээний үр дүнд бас иргэдийн орлого бодиттой болгож яахан өсөх бол хандлагууд бол байгаа. Төрийн албан агчдын цалин бол нэлээд ойртойгоор бас нэмэгдэж байгаа. Үндэсний статистикийн газраас гаргасан жилийн эцсийн судалгаагаар үзэхэд өрхийн мөнгөн орлого 2017 оныхоос 18 онд 16.9% өссөн гэсэн бас ийм статистик судалгаа бас гарсан байл. Энэ бол үндсэндээ ажилгүйдлийг бууруулах, иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр бас авчгаа арга хэмжээний бодит бас илрэл болов гэж бодож байна. Цаашдаа ер нь бол 2020 оны төсөв ярихад ер нь хөдөлмөрлөлтийг дэмжих чиглэлээр ямар бодлого явуулах уу, ямар арга хэмжээ авах уу гэдэг нэлээд бас бодиттойгоор бас ярилцсан зүйтэй гэсэн ийм бас байсвартай бол байх. За одоо болсон гişүүд асуулт асууж хариулт авч дуслаа. Гişүүд асуулт асууж хариулт авч дуслаа. Та тодруулсан да. За Батэр нэг шүү 1 минут тодруулъя. 1 минут. Би түрүүн цаг багтлаагүй учраас би нэг юм үлдсэн. Түрүүн яригдаад байна. Энэ одоо хөгжлийн банкнд 1.3 их 80 төгрөг дахиад эргэж улс бол олж авахааргүй ийм нөхцөл байдлаар орсон. Гэхдээ тэр хүмүүстэй одоо ямар хариуцлага тооцоо. Хэрэглэхийн сайд бол одоо улс төрчдийн нөлөөгөөр одоо шууд оролцоотойгоор ийм байдалд хүрчлээ гэж байна шүү дээ. Тэгэхээр ийм байдлаараа байх юм бол миний түрүүний хэлдэг одоо энэ тендер шалгар бол худалдаа авах ажиллагаа. Энд бас л одоо улс төрчдийн нөлөөгөөр тавигдсан энэ хүмүүсийн оролцоотойгоор ийм ажил хийгдээд байна. Тэгэхээр энэ ч одоо 1.3 их 80 төгрөг. Ер нь одоо 90 оноос хойш хувийн хвшлийнхэн улсын өргө, засгийн газрын өргөд ингээд хоёр тусад нь ангилаад байгаа. Гэтэл чинь бол тэр хувийн хвшлийн өрн дотор чинь бол нөгөө засгийн газрын дамжуулан зээлдсэн, засгийн газрын баталгаа гаргаад өгсөн энийг одоо ялгсан ийм зүйлүүд байгаа юм уу? Энэ ч бол цааш Хоёр эрдэнэ сайд хариулах. Энд чи санхүүгийн тал хөрөлөө хотор сайд хариулах. Энд төсвийн зарлагын асуудал шүү. За тэр зээлээ бид нар яг ямар нэр төрөл дээр нь ямар компаниудад, ямар банкнд засгийн газрын баталгаа гаргаж өгсөн бэ гэдгийг бол бүгднгийн ялга салгаа бичсэн байж байгаа. Ягаад гэвэл баталгаа гэдэг бол өөрөө зээл тий гаргаад өгсөн байгаа гэдгийг бол онцолж хэлмээр байна. Одоо яг ямар аж ахуй нэгж ямар хэмжээний зээлийг хэдэн онд авсан бэ гэдэг нь бол бүгд байгаа. Харин нэг хүндрэлтэй зүйл нөгөө 91-ээс 95 оны хооронд янз бүрийн гэрээгүйгээр олгогдсон зээлүүд байдаг. Одоо 24, 28 жилийн өмнө олгогдсон зээлүүд. Эднэрийн бүртгэл жоохон таар байгаа. Бусад сүүлийн зээлүүд бол бүгд эзэнтэй нэр төрлөөрөө ялгаатай ингээд бүртгэгдээд явж байгаа гэдэг хэлье. Сайн тооч. За гişүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За ерөнхий утгаараа 7.5 их 80 төгрөгийн өр төлсөн, нийгмийн халамжийн томоохон хөтөлбөрүүд хэрэгжүүлсэн. Энэ хурлын үед бол ихээхэн төвшил гарч тэр өмнө 1.3 их 80 төгрөгийн өр төлөгдөхгүй болсон төсвийн санхүүжилтийг бас хөгжлийн банк энэ төр шийдсэн гэдэг олон аудитын дүгнэлтүүд энэ гарсан байна шүү дээ тийм ээ. За ингээд төсвийн зарлагын хяналтын дэд хорооны саналаар Монгол улсын 2018 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг батлая гэсэн томьёолоор санал хураалт явуулнаа. Санал хураалт явуулна.
Улаан сайд амжилаа. Санал хураалтад 56 гишүүн оролцож 38 гишүүн дэмжиж 67.9% саналаар тогтоолын төсөл батлагдлаа. За тогтоолыг уншиж танилцуулъя. Монгол Улсын их хурлын тогтоол. Монгол Улсын 2018 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай. Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-гийн 6 дахь хэсэг, төсвийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ын 10-ын 4 дахь заалтыг үндэслэн Монгол Улсын их хурлаас тогтоох нь 1. Монгол Улсын 2018 оны төсвийн гүйцэтгэлийн тэнцвэржүүлсэн орлогын хэмжээг 6 их 80 828 тэрбум 374 сая төгрөгөөр баталсангаа. 2. Монгол Улсын 2018 оны төсвийн гүйцэтгэлийн зарлагын хэмжээг 7 их 80 181 тэрбум 902 сая 800 мянган төгрөгөөр баталсангаа. Тогтоолын эцсийн найруулга дээр саналтай гишүүн байна уу? Алуугаар эцсийн найруулгыг сонсон тослоо. За ингээд үүгээр үдээс өмнөх чуулга өндөрлж байна. Үдийн завсарлагын дараа 15 цагаас чуулган үргэлжилнэ. Батахгүй.